дугаарын дэмжигч, орон даяар хэрэгжиж буй сургачийн цахим бүртгэл хяналтын систем, боловсрол платформ. Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Боловсролын тухай ярилцах Ундрал подкастын маань шинэ бүлэг боловсролын салхи хөгжих боломж гэсэн сэдвүүрэнд ярилцж байгаа илээ. За энэ удаагийн дугаарт маань Монгол Улсын зөвлөх багш Баянбат багш маань хүрэлцэн ирсэн байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Бидний урилгыг хүлээн авсанд маш их баярлалаа. Сайн байна уу? 1996-нд математикийн багшаар төгсснөөс хойш одоо 30 гаруй жил математикийн чиглэлээр хүүгд хөгжүүлэх, магадгүй боловсрол математикийг дамжуулж яаж боловсрол эзэмш болох вэ гэсэн тал дээр бол ажилласан ийм туршлагатай юм байна. Одоо эхний 27-8 жил одоо бидний нийлцсэн сурсан Улаанбаатар хотын 1-р сургуульд тэгээ математикийн гүнзгийрсэн сургалттай ангиуд ихэвчтэй төгссөн. Түүнээс хойш хувийн хвшил рүү ажиллаад ажиллаад 6 жил болсон байна. Хоёлаа ерөөхдөө яриагаа илүү математикийн хичээлийн тухай ярилцвал эхний хэсэгтээ бол зүгээр юм уу гэж бодож байна. За тэгээд сая та хэллээ те гүнзгийрсэн хөтөлбөртөө ангиудад суралт орж исэн гэд. Ер нь нөгөө математикийн хичээлийг одоо энгийн сүм хөтөлбөрийнхөө өрөөнд бүх хүүхдүүд нэгэн жигд нэг үзэх. Тэгээд нөгөө талтаас гүнзгийрсэн хөтөлбөр гэдэг нэг хөтөлбөр яригдчихэж байгаа. Энэ хоёрын ялгаа нь юу вэ? Ер нь яагаад ийм хоёрын ялгаатай төвшөр нь байх хэрэгтэй гэж үзсэн юм бол та тэр талаар тайлбарлаж өгвөл. Тэгээ энэ гүнзгийрсэн сургалт бол 1966 оноос Монгол Улсад хэрэгжсэн байдаг. Энэ бол үндсэндээ бас түүхэн мөн л адилхан манай 1-р сургууль холбогдож эхэлдэг. Гэхдээ бүр сонирхолтой түүхэн яах вэ гэхээр Улаанбаатар хотын 2-р сургуульд хамгийн ихний 1 жилийн сургалт туршиж хийж үзээд тэгээ энэ дээр гүнзгийрсэн сургалт туршихад бас багшлах боловсон хүч нь бас нэлээд өргөцөх хэрэгтэй юм гэсэн үднээс 1-р сургууль цагаан багш, шар багшийн удирдлагын доор тэгээ их сургуулийн багшны зөвлөгөөрөөр гүнзгийрсэн сургалт эхэлсэн байдаг. Тэгэхээр яагаад заавч гүнзгийрсэн сургалт хэрэгтэй юм бэ гэхлээр одоо ерөнхий боловсролын сургууль цөм хөтөлбөр гэдэг бол хүүхдийн сурах үндстэй хамгийн одоо юу гэдэг доод төвшиг ч юм уу заавал эзэмших төвшиг зааж өгч байгаа. Дээшгээ төвшин бол одоо зааж өгөхөд их тодорхой. Магадгүй энэ хүүхд ямар төвшөнд хэн сонирхох вэ? Хэдийн хэмжээнд сонирхох вэ? Мэдээ зарим нь болохоор үнэхээр одоо орчин үед сансар огторгуун чиглэлээр асар их тооны тухай ярьж байгаад зарим нь болохоор өчүүхэн бага тооны тухай судлаа явна. Одоо бидний нэрснээр одоо квант онлогдсон юм тий. Тэрнтэй адилхан зүгээр энгийн хүмүүс хэрэглээндээ математик ашиглаж байхад зарим хүмүүсийн хувьд хэрэглээ нь мэрэгжлийн төвшөнд ашиглах шийдэ. Тэгээ учраас ямар төвшөнд ашиглаж байгаасаа хамаарч учраас гүнзгийрсэн сургалт бол тодорхой хэмжээнд зайлшгүй хэрэгтэй гэсэн үг. Ер нь тэгээд анхны хүүхдүүд гүнзгийрсэн хөтөлбөрүүд явагдаад одоо бол ер нь явагдаж байгаа тий сургуулиуд дээр таны хувьд одоо гүнзгийрсэн хөтөлбөр дээр ер нь хүүхдүүд дээр те ямар төвшний хүүхдүүд ямар сонирхолтой хүүхдүүд илүү гүнзгийрсэн төвшөндөө амжилттай явж гин гэж харж байгаа вэ? Энэ энгийн хүүхдүүдэд заахаас ялгаа нь бас юу байгаа вэ? За ер нь бол эхний ээлжинд сонирхоход анх гүнзгийрсэн хөтөлбөр эхлэхдээ бол 3 жилийн хугацаанд бидний хэлдэг 8 төгсөөд 8-9 10-д 3 жилийн хугацаанд сурж явсан. Тэгээд нэг 90-ад оноос хойш бол энэ бидний төвшин одоо дэлхийн одоо гүнзгийрсэн судалсан хүүхдийн төвшөнд хүрэхгүй байх гэсэн учраас манай сургууль ялангуяа одоо эндээс Улаанбаатарт 11-р сургуулийн нэрлэхээр эдгээр 6 дугаар ангиас эхэлж хүүхдийг аваад ингээ үндсэндээ тэр үеэс эхлээд нийт Монголын боловсролын төвшин бол одоо өрсөлдөж яваад нэлээд өндөр төвшөндөө бол хүрдэг ийм мундаг чадвартай болоод байна. Тэгэхээр ялгаа нь юунд вэ гэвэл яг үннийг хэлэхэд тэнд бол сонирхол байгаа. Хүүхдийн сонирхол. Жишээлбэл хүүхэд сонирхолтой болвол бид нар тэнийг заахад учиртай. Мэдээж сонирхлын хажууд бас хүүхдийн тодорхой хэмжээний чадвар байна тийм. Эднийг хослуулбал яат болохоос би болоо юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр заавал ийм хүүхэд нь гүнзгийрсэн сургуульд суух хэрэгтэй гэсэн нэг тийм дүрм бол байхгүй гэсэн үг. Үнэхээр сонирхож байгаа хүн бол хийж яана. Миний зүгээр санаж байгаагаар хамгийн анх олимпиадгээ сонирхож байхад 1990-ад оны үед нэг юм Оросын нэг юм нэвтрүүлгээр нэг юм тэрэгэнцэртэй хүүхэд ингээд төрөө явж байсан байхгүй. Тэгсэн чинь ийм сони хүүхэд чинь нөгөөт нь олон улсын олимпиад орсдог. Бидний тэр үеийн мөрөөдгөөс нь 2-3 алтан медаль авсан тийм хүүхэд байсан. Тэгэхээр би одоо өмнө нь хэлэхэд бидний харж байгаагаар тэр хүүхэд бол одоо оюуны хомсдлооч юм шиг юм сони тэрэгэнцэртэй хүүхэд байсан чинь тэр бүр бидний мөрөөддөг амжилтанд хүрсэн байхлаар би гайхаад тэрнээс эхлээл бодож гисэн. Ер нь бол магадгүй хүн сонирхоод хийгээд эхлэх юм бол асуудал бол арай өөр болох юм байна.
Тэгэнгүүт хүүхдийг математикт дур сонирхолтой болгох гэдэг асуулт гарч ирж байна шүү дээ. Ер нь бол нөгөө ер нь ямар ч судлагдсан байсан, ямар ч хичээл байсан хүүхэд өөрөө сонирхолтой бол одоо өөрийгөө дайчлаад, цаг хугацаагаа зарцуулаад одоо чадах чижээ гэж харж байна гэсэн үг шүү дээ. Тэнгүүд математикийн хичээлийн хувьд хүүхдүүдийг яагаад ер нь сонирхолгүй болж явж вэ? Бас тэр хүүхдийн сонирхлыг яаж төрүүлвэл, яаж ойлгуулвал зүгээр юм шиг танд санагддаг вэ? Яг хүүхдүүд зүгээр дур сонирхолгүй болж байгаа нь магадгүй бид нар гадаад өнцгөөс харгаа тий. Одоо жишээл нэг одоо орчин үеийн маш гоё техник технологи байг. Тэр техник технологиг хэрэглээд цагаа нөхцөөж байгаа нь сайхан юм шиг харагдаад байдаг. Яг тэр техник технологийн цаад үндсийг нь аваад үзэнгүүт тэр цаана өөрөлдөө математикийн судалгаа юм байж дээ. Мэдээж дээр нь физик, хими, биологи бүгдээрээ л явж байгаа тий. Хамгийн гол нь одоо энэ процесс яаж үүссэн бэ? Эсвэл магадгүй тэр хүүхд үнэхээр сонирхоод зүгээр нэг тоглоомоо тоглох биш, магадгүй энэ тоглоом яаж үүссэн гэдгийг судлаад эхлэх юм бол математик руу орж ирж байгаа. Тэгээ учраас стратеги хэрэглэгдэх нь аахгүй. Би зөвхөн энийг ямар төвшөнд хийх юм? Би зөвхөн энэ тоглоомыг тоглоод өнгөрөх юм уу? Эсвэл энэ тоглоомыг зохиодог хүн болох юм уу? Гэдгээс л хамаарч байгаа болохоос биш. Тэн дээр бол заавалчгүй юу шаах хүүхд сонирхол нь ямар төвшөнд байгаагаас хамаар хүүхдүүдийн одоо нөгөө математик сурч байгаа төвшин янз бүр байдаг. Дээрээс нь мэдээж мэдээлэл гэж байна. Одоо мэдээлэл гэхэлэр хүмүүс зөв мэдээлэл байх юм бол тэр мэдээллийг ашиглаад зарим тохиолдолд тесрэлттэй одоо амжилт гаргах тохиолдол байна. Эсвэл заримдаа бүр мэдээлэлгүй хүн амжилт гаргах тохиолдол байна. Тэгээ одоо ялангуяа 70-80-аад оны үеийн Оросын гоё авсан Америкийн судалгаанууд байдаг шүү дээ. Ямар судалгааны байдаг гэхээр нээлт гэдгийг мэдхгүйгээр огт хүн энүүнийг хинч батлаагүй гэдгийг хэлэхгүйгээр хоёртнуудад даалгавар адилаар өгчдөг. Тэгэхээр энэ хинч батлагдаагүй гэдгийг сонсчих юм бол оюутнууд тэрнийг хийхэд манай багш нар хийж чадахгүй, нөгөө мундаг эрдэмтэд хийж чадахгүй учраас би чадахгүй гэдээ өөрсдөө ингээд хүлцсэн байждаг. Харин зүгээр сонирхлыг нь өдөөгд магадгүй 90 даалгаварт гэсэн иймэрхүү тохиолдол нэлээд олон байдаг. Бүр сонирхолтой тийм нэр устай судалгаанууд ч байдаг. Тэгэхээр багшаасаа хайгаад бүр нэг 7 хоногт 2 жил хааны нээлт хийцэн оюутан ч байдаг. Тэгэхээр үндсэндээ сонирхол нь юу вэ? Тэр хүний зорилго нь юу вэ? Тэгэхээр магадгүй тэр хүн сэтгэлийн одоо өөрөөр хэлбэл чадна гэсэн нэг тийм гоё тэмүүлэл байх хэвээр. Тэдний холбоо явахад бол асуудал арай өөр болж байна. Тэрнээс би бол яг нэг хүүхдүүдийг чадахгүй хүүхэд гэж бол байхгүй. Зөвхөн сонирхол нь юу вэ гэдэгт л хамаг учир байна л гэж боддог. Таны хувьд одоо хүүхдүүдийнхаа сонирхлыг төрүүлэхийн тулд ямар арга барилууд илүү хэрэгждэг вэ? Мэдээж нөгөө хүүхдийн насны онцлогоос хамаарат бас өөр байх тий. Тийм мэдээж одоо хүүхдүүдтэйгээ би голцоо бол гүнзгийрсэн сургалтыг бол нэг хэсэг бол бид нэр 5 дугаар анги төгсөө дунд ангиас нь эхлээд тэрний өмнө одоо ахлах ангид нь явж байсан. Дунд ангиас эхлэх явахад бол хүүхдүүд хоорондох өрсөлдөөн уралдах одоо яг одоо тэр насны хүүхдүүд юм одоо нэг бие биентэйгээ ингээд уралдаж урд хойно орж нэг явах эсвэл биенээсээ бусдаасаа би мундаг шүү гэж манлайлалаа мэдрэх магадгүй ихтгэлтэй болох одоо бүр бол тоон домоо хүүхдийг зарим тохиолдолд чи нэг гитар аягүй гоё тоглолт юм байна. Эсвэл бусдаасаа сакс сайн тоглолт юм байж гэдэг ч юм уу. Чи бусдаасаа энүүгээрээ сайн гэд итгүүлчих юм бол тэр итгэл дээрээс үлдээ тоо хийхдээ ч ингээд бодохдооч нэг тийм айдсг болдог гэсэн үг тийм. Тэрнтэй адилхан хүнд нэгдүгээр яг сонирхлынхын төвшин юу вэ гэдгийг нэмж хагаад итгэлийг сайхан төрүүлж өгөх юм бол сүүлдээ би ч гэсэн энийг хийж чадах юм байна гэсэн юм бодол руу их төлөвлөгөө ордог. Багаангийн хүүхдүүд ойлгомжтой. Багаангийн хүүхдүүд яаж зүгээр өстой энийг гоё тоглоомын юм шиг байдалд байлгах вэ? Тэр тоглоомын юм шиг яг тухайн нөхцөл байдлыг яаж гоё үнэлэх үү гэдэг нь хүүхдийн сонирхол байхад дунд ангийн хүүхдийн бол хүсэл тэмүүлэндээ зорилго нь шал өөр байдаг. Яг энүүгээрээ ч буцаад зарим хүүхдүүд ингээд ажиллаж байхад ангидаа хамгийн мундаг би одоо юу гэдэг математикаар боддог байж исэн хүүхдүүд цуглангууд ганц нэгэн хүүхд өөрсөө сайн хүүхд аюул олон хүүхд байхлаа цочирт хүүхд гарч ирнэ. За ингээд хүүхдүүдийг хооронд танилцуулахад зүгээр маш гоё тийм дурсамжтай бас нэг хүүхдэлгээр би аюул гоё юм яриах дуртай би зохиол унших дуртай гэж хүүхдүүд ярьдаг гэж уусан чинь нэг хүүхэд би 25 дугаар үл мэдэх гэж энд суучих. Тэрний өсөглөө би чамаас илүү шүү гэсэн байхгүй.
Тэр шиг ахаал нэг удаагийн танилцуулгатай санд дандаа тооны хүүхдүүд чинь тоо одоо суухгүй шин нэг хүүхд осчээл би хөл өмгийн хичээлдэг энэ клубид ажилладаг манайх улсын одоо хөл өмгийн уралдаанд хүрэл медальтай эднэр асуусан чинь нэг хүүхд осч манайх эднийхийг хождیں۔ Тэгээ нөгөө хүүхд чинь өөрөө сонирн байдал орж байгаа. Тэрнтэй адилхан нэг нь яг хөглөр бид нар бодлого утгах гэж сонирхолтой цуглаж байгаа боловч тэр хүүхдүүдийн цаад сонирхлыг гоё дэрвэж өгөөд энэ сонирхол дунд чинь бас математик байгаа шүү гэдгийг ойлгуулад ингээ өгөх юм бол хүүхэд хийж байгаа юмдаа түүрдэхгүй асуудлынхаа зорилгыг олцсон хүүхэд бол цаашаа их сонирхолтойгоор суралцдаг гэсэн. Таны хувьд одоо 96 оноос хойш бараг 30 орчим жил ингээ багшилж байгаа тийм. Тэгэхээр маш олон шавнар бол байгаа тийм. Тэнгүүд одоо шавнарынхаа тухайн үед баг ангитай сургуультай суралцж явах явцдаа математиктай дур сонирхолтой амжилт гаргаж ирсэн хүүхдүүд одоо ингээд төгссөнийхаа дараа одоо амжилт гаргаж байгаа байдлын энэ дээр нь танд анализ дүн шинжилгээ хийсэн байдаг болов. Яагаад энэ асуултыг асууж ийм гэхээр одоо нийтлэлийг нийгэмд ингээд юу гэдэг манай ангийн он сурдаг байсан хүүхэд одоо амжилтгүй сурж байгаа тий гэдэг нэг иймэрхүү нөгөө муу сурж исэн нөхөр одоо аюу амжилттай амьдарч байгаа гэдэг ийм нөхцөлөд яригадаад байдаг шүү дээ. Тэгэхээр ер нь сурах юм хэрэгтэй ч юм уу, хэрэггүй ч юм уу гэдэг ийм нөгөө ойлголтууд аюу их явдаг. Тэгэхээр таны хувьд маш олон шагнартай хүний хувьд энэ дундаас ажиглаад хэлэхэд одоо энэ дэр бол няцаалт байгаа ах гэж би бас итгэж байна. Тэр мэдээж ойлгомжтой тий. Юу гэхээр ерөнхий энгийнээр ярихад энэ ямар ойлголт вэ гэхээр энд бас нэг янз бүрийн гоё жишээл монголчууд те бүгдээрээ энэ гадаад яв сураад нь шүү дээ. Гадаадад яв сураад байгаагийн бас нэг шалтгаан тэнд үнэхээр тийм сайн бас бидний авах юм байна гэдгийг мөн олоод хардаг. Би тэр дундаас ярьцдагнаас бас нэг мундаг Америк сурд ирсэн залууч тэрний нэг үгийг хэлэх гээд байна л та. Юу гэхээр машины осол гарвал тэрүүнийг зургатаар мэдээлэх бол нэг сонирм биш. Машины осол байнга л гарч идэх тий. Онгоцны осол гарвал тэрнийг зургатаар мэдээлэл бөө юм болдог. Өөрөөр хэлбэл онгоцны осол чинь бол өдөр болгон гараад байхгүй. Тэр шиг сайн хүн, сайн сурлагатай байсан хүн сайн амьдарч ивэл тэр хинж гайхахгүй. Харин сайн сурлагатай байсан хүмүүс жоохон тааруу явж ивэл эн чинь нөгөө 10 жилдээ алаад байсан нөхөж мяарцаа явчихдаг. Тэрнтэй яг адилхан сурлага жоохон дунд зэрэг муу байсан хүмүүсээс тийм үү жоохон тааруухан явж ивэл хинж тэрийг гайхахгүй. Өмнө 10 жилдээ тийм байсан шүү дээ гэж хэлж. Тэр дундаас онцгой сайн болгоод ирэнгүүт нь бүгдээрээ эн чинь нөгөө муу сургууль байсан юм биш үү гэж явчихдаг. Миний зүгээр бас дараагийн хамгийн хүүхдүүд хэлэх дуртай жишээ. Хүмүүс одоо Билл Гейтсийг сургуулийн орхисныг бүгдээрээ мэддэг тийм. Билл Гейтс нэгэн удаа онгоцоор нисч очиод сургуулийн төгсөгчдийн баярт нэг үг хэлсэн байна. Тэр ямар үг хэлсэн гэхээр намайг сургуулаа орхисныг дэлхийд даяар мэддэг. Харин сургуультай үзэх байсан мэдлэгийг бие даа суралцыг миний хитгэн найз нар мэднэ гэж. Өөрөөр хэлбэл тэр ингээ процессыг судлахлаар яг одоо хичээлээ хийгээд явах юм бол одоо хин нэгэн хүн миний хийх юмыг хийчих учраас би тэрнийгээ төр найзуудтайгаа тий зөвшөлдсөд өөрөө тэр ажлаа хий. Найзуудтайгаа юу сурсан бэ? Тэрүүнийгээ гэрийн нөхцөл сурцсан. Энэ бол үндсэндээ заавал сургуулийн нөхцөл биш хүн өөр нөхцөл сурах болно гэдгийг гаргасан гоё жишээ байхгүй. Тэрнээс биш Билл Гейтс сургуулаа хийсэн учраас энэ тэр бүмдэн болж байгаа юм биш. Гэх мэтлээ ийм сонирхолтой өрмөц жишээнүүд бол зөндөө байна. Яг одоо миний шавнар дундаас ч одоо би аягүй гоё дурсцээ. Нилээд докторууд байна. Тэр дундаас манай 2005 оны төгсөлтийнхэн маань физикийн хувьд нэлээд өндөр амжилт гаргасан Монголд хамгийн анхны олон улсын хэлбэрт мөнгө медаль авчирсан хүүхдүүд байна. Тэгсэн чинь нэг өдөр нэг илгээмж ирлээ. Нэг эмэгтэй хүн барьчих тэгсэн хуржсэн ээ. Багшаа энийг манай найз залуу танд өгсөн юм аа л гэнэ. Ингээ харсан чинь бэ бэлгүүнээс гисэн. Тэгээ ингээ задлаад ингээ харсан чинь физикийн ухааны доктор бэ бэлгүүг авчирсан. Тэрний яаж ирэхлээр манай Америкт очисон хөл цөмийн физикийн чиглэлээр доктор авчихсан юм л та. Тэгэл айгүй би ингэдэг тэгдэг бэлгүү ингэсэн штэ хийсэн штэ тэгээ яриад танай л хүн чинь бага байхдаа ийм байсан тийм байсан гэж яриад өнгөрсөн чинь сүүлд нь гарахтаа хэлж байна. Би үннийг хэлэхэд гайхаж байна. Яг л манай болохоор багш чамайг танихгүй байж магадгүй шүү гэсэн. Ягаад гэвэл манай ингэ зөндөө олон физикийн сайн байдаг байхад тэднээс төрүүлээд физикийн доктор авцсан гэхээр итгэхгүй байж магадгүй. Их мэттэй явж байгаа. Тэгэхээр одоо хүн хизээ юм сонирхож эхэлнэ.
Тэгээ хүсэл мөрөөд нь ханаа тэр нь л баригдахаас биш заавал сайн хүмүүст мэдээж төрүүлээд амжилтанд хүрэх хэрэгтэй шүү дээ. Үнэхээр одоо өнөөдрөөс эхлээд би хийгээл бодсон бол амжилтанд хүрдэг ийм хүмүүс зөндөө олон гэсэн. Таны хувьд бас маш олон шавнар байгаа. Тэгээ шавнарынхаа одоо амжилтуудаас дурдвал тий сая одоо физикийн ухааны доктор гэж ярьж юм. Тэрэн шиг одоо ингээ маш олон доктор профессорууд бас олон улсын олимпиадын олон их шавнар байгаа ах тий. Яг олимпиадаар сонирхдаг хүмүүс бол мэднэ л дээ. Тэгээ нэгдүгээр сургуулийн Баянбатгийн одоо нэгэнт одоо ийм гоё ярилцлаганд орж байгаа юм чинь тодорхой бүгдийг хэлэх юм бол бас тодорхой хэмжээгээр яг үнийг хэлэхэд цаг өрөхгүй бас хэлэхгүй орчих юм бол мэдээж амталтаа үгүүдээ гэхэд бодлоо төгсөх ангийн улсын аваргыг төгсөх ангийн яг 12 дугаар анги улсын аварга байхгүй. Энийг бол нэг 4 5 авсан удаа авсан нэлээд багш нар бид. Тэр нь гэхдээ багталтайгаар хэлэх бүгдээрээ дандаа нэгдүгээр сургуулийн цагаан багш, арав багш, баяраа багш, Анават Эрдэнэтэр гэдэг багш. Тэднээс арай илүү авсан ганц хүн байгаад байгаа. Тэгэхээр одоо энэ олон шавнараа бүгдийн энд онцлж ярихаас илүү бүгдээрээ магадгүй математик сонирхдаг хүмүүс бол тэр өнөөлдгийн шавыг яриасаа гэд хүсэж иж магадгүй. Тэр хөөхт маань бүр гоё дурсамжтай нь юу гэхээр өнөөлдөг 12 дугаар ангитай олимпиадад ороод хотын элемент төрүүлсэн чинь нэг хажууд нэг ихч ий чи одоо хэд улирдаг хөөхт. Тий. Бүр яагаад гэж хэлсэн чинь 7 дугаар ангиас эхлээд 7, 8, 9, 10, 11, 12 гээд 6 жил 12 дугаар ангийн хотын элемент авраг авцсан. 6 дугаар ангийн хүүхд мөрслөөсөө 7 дугаар ангийн хүүхд 7 дугаар ангийн хүүхд мөрслөөсөө 12 дугаар ангийн 12 дугаар ангийнхны хотын олимпиадын авраг 5 удаагийн авраг байдаг. Мэдээж цаашлаад улсын аврагыг 2 удаа аваад үтцсэн. Яг төгс ангийн улсын аврагыг олон улсын олимпиадад хамгийн анх одоо оролцоод алт 2 алт 1 мөнгө 1 үр шагналт өргөд 5 удаа оролцоод үтцсэн. Тэгээ энэ амжилтаараа бүх цаг үеийн олимпиадад оролцсон нийт сурагчдаас эхний 100-д буюу одоогийн байдлаар 70 дугаар байнд бичигдэж идэг юм мундаг авьяастай. Олон улсын ранкинг гэсэн үг шүү дээ. Олон улсын олимпиад зохиогдоод одоо бас сонирхолж хэлэхэд одоо 70 дахь олимпиад 2029 онд Монгол улсад зохиогдох гэж байгаа байхгүй юу? Тэгэхэд одоо тэр хугацаанд оролцсон хүмүүсийн нийт амжилтаар нь жагсааж бичсэн амжилтан дээр 70 дугаар байранд явж байгаа. Тэгээд мэдээж MIT гэсэн сургуулийн 100% тэтгэлгээр энэ суралцаад одоо төгсөө цааш нь бас эрдэнийх ажил руу ороод явж байгаа. Ийм мундаг хөгтөг. Тэгээд бус мэдээж босож шавнаар босоод хүмүүс бол одоо яг үннийг хэлээ те. Өнөөдрийн энэ жижиг богинохон ярилцлаганд автахгүй учраас магадгүй яг тэгэхээр хүүхэд 7 дугаар ангийн хүүхэд 11, 12 дугаар ангийн хүүхдүүдэд өсөлдөж болно гэдгийг мэдэрсэн ийм гоё мундаг одоо өрсөлдөөн тэнд үүссэн. Би энийг ягаад хэлж байгаа гэхээр одоо тэрнээс хойш энэ хүүхдийн анхны гаргасан энэ өсөлтөөс хойш 8, 9 дугаар ангийн хүүхдүүд 10, 11, 12 дугаар ангийнхнаасаа эмээхээ болсон. Хамгийн гоё. Өмнө нь бол ингээл бид нар чи 9 дугаар ангид байхад 10 дугаар ангийн ах нар эгч нарын бодлого амар мундаг. Бид нар ингээл 2 дээшээ өгснө гэдэг бол мөрөөдөл байсан байхгүй. Тэгсэн чи энэ хүүхэд эсэргээрээ яаж гарч ирсэн гэхлээр нэг 100 амарчаад бид нар одоо өдийд бас манай Монгол улс бас их гоё IMC гээд багаангийн дунд ангийн олимпиад амжилттай оролцоод одоо наашаа хэлж байгаа. Тэр олимпиад оролцоод 8 сард ирснийхаа дараа нэг хэдхэн хоног амарчаад ирсэн чи өөдөөс сууж багшаа гадаадад яагаад надтай ч зөвхөн олон улсын олимпиад оролцдог. Би оролцож болох уу гинэ. Тэгэхээр би тэр үеийн дүрмээр одоо чи төгсөх 10 юм уу 11 дугаар ангийн улсын олимпиад оролцсон. Тэгээ хоёулаа тодорхой хэмжээний оноо аавна. Чадвал сорилт суун. Тэгээд ахлах агштайгаа сорилоо өгнө. Эхний 6 хүүхэд олон улсын олимпиад ордог гэсэн чи би бэлдэж үзэж болох уу. Яг үннийг хэлэхэд бол би 7 дугаар ангийн хүүхдийг 11 дугаар ангийн хүүхдтэй өрсөлдөхээр чи чаднаа гэж хэлэхэд бол хэцүү байсан. Одоо нэлээ хоёулаа ярилцаж утсан бодсон. Тэгээд би үнэхээр хийгээд оролдоод үзмээр байх гэхээр хамт сууж эхэлсэн. Яг бараг орой 9-10 цаг хүртэл суудаг байж байгаа. Сүүлдээ яг үннийг хэлээд гуугаад ээж аавд нь хариуцуулдаг байсан. Орой хүүхдээ эндээс ирсэнгээ авах нь шүү. 10 цаг хүртэл ингэ суух нь байна. Ягаад гэвэл олимпиадад орохын тулд хүүхэд 4 цаг 30 минут анхаарлаа төвлөрөө суудаг байхгүй. Тэгэхээр 4 цаг 30 минут анхаарал төвлөрөө суух бэлтгэл дээр цаг 2 цаг суучаал хүүхэд босоод ивэл стажинх нөгөө юуны
одоо нэг бэлтгэлийг одоо юу хангахгүй гэсэн. Тэгэхээр яг л 4 цаг 30 минут л суух чадвараа суулгахын бид нар орой хичээл тарсны дараа 6 7 цаг ашигласан тийм. Тэгэхээр 10 11 цаг биш. Тэгэл ганцаараа баг одоо 1-р сургуулийн 30 номер бол орогдож жижигрүүд идэв бидэндээ хэдэн цаг ч очисон гэл насаалтаар ээждэг. Тэгэл орой хүүхдний шансууд. Ингэсээр байгаад бид нэр 7-р ангийн хүүхэд анх удаа олон улсын олимпиадад оролцож чадсан. Тэгээ улсын олимпиадад оролцоод мөнгө медаль аваад тэгээд шалгаруулалтаар явсаар гал оролцож чадсан. Тэгээд тэрнээс хойш хамгийн гоё хамгийн дараах нь энерги саяхан хүүхэд бас л MIT руу явж байна. Магадгүй дараагийнх нь залгаад маш олон хүүхдүүд сая ихэд нэг 9-р ангийн хүүхэд бас л ах эгч нартайгаа зэрэгцээл олон улсын олимпиадад оролцоод хүрэл медаль аваад ирж байна. 11-р сургуулийн хүүхэд байсан. Тэгэхээр одоо үндсэндээ бол 9-р ангийн хүүхэд чинь одоо 9 тэгж яхад бус нь 10 11 12 хэрэг 4 жилийн хооронд бол хүүхдүүдийн сэтгэл зүйн бэлтгэл одоо юм айц байхгүй болцсон байсан гэсэн. Тэгэхээр энэ үнийг одоо энэ шавтайгаа нийлээд гаргаж үе тавьсан давал их бахархдаг. Тэгээ энэ шиг бас олон тийм даваанууд бол давж ирсэн баг. Тантай саяны ярианаас сонсоод ингэ байж хаад олимпиадын бэлтгэлд гарахын тулд 4 цаг 30 минут анхаарлаа төвлөрүүлнэ гэдэг. Энэ бол маш утгатай бол санагдаж байна. Тэгээ ер нь бол нөгөө нийтлэг олимпиадын бэлтгэл гэхээр бид нар ингээл аюу хүнд бодлогод бодоод байдаг гэдэг юм нийтлэг хүмүүсийн төсөөлөл аа штэ. Тэгэхээр олимпиадын бэлтгэл дээр ер нь хангахын тулд яг юу хийж энэ анхаарал төвлөрүүлээс гадна ямар чухал зүйлүүд бас энэний ард явж байгаа вэ гэдэг талаар та бас тайлбарлаж өгвөл. Тэгээ. Ерөнхийдөө одоо яг би өөрөө бас тодорхой хэмжээнээс хүүхэд байхдаа 100 боталтай амаарч хэлдэг байсан. Тэгэхээр ч мөн л адилхан миний цаг 2 цаг 30 минут, нөгөө хүний цаг 2 цаг 30 минуттай нийлээ суух юм бол 5 цагийн турш өрсөлддөг. Хүүхэд байхдаа би бас мэдээлэл зүй математикийн олимпиадад оролцож яваал. Тэгээд энийг давж ирсний дараа өөрөө багш болол энэ хүүхдүүдийг суулгаал тэгэл ирэхэд юу анхаарах вэ гэхээр үндсэндээ 4 цаг 30 минутын бүр төгсгөл хэсэгт ч заримдаа гоё санаа орж ирнэ. Одоо 4 цаг 30 минутын магадгүй 3 цаг нь ашиггүй юм шиг суусан боловч ингээл анхаарлын төвлөрөө одоо яг тэр одоо жишээлбэл тэр 4 цаг 30 минутыг яаж одоо цагаа авах зөв зохицуулах вэ? Энэ бүх байдлыг амжилж цагаа дуустал сууж ижил гаргаж ирэх хамгийн ихний тийм бэлтгэл хэрэгтэй болно гэсэн. Мэдээж эцэгчүүд бодож байгаа олимпиадын бодлого гэхэл хүн бодохын аргагүй хэцүү бодлого гэж бодож байгаа. Харин эсэргээр ерөнхийдөө манай олон улсын олимпиадын математикийн олимпиадын хороо. Тэгээд эдгээр болохоор бас сүүлийн үед нэлээд гоё олон улсын төвшөндөө их харилцаа адилхан сайн ажилтдаг болсон. Тэр шиг эхний бодлого бол хүүхдээс асуудлыг одоо нөгөө яг тийм зөв ойлгож ийнө гэсэн магадгүй энэ хүүхэд нэг зарим нэг тохиолдлыг хайчих нь үгүй юу гэсэн нэг иймэрхүү бодох бодлого. Үндсэндээ бидний хэлж байгаа заавал бодох бодлого. Хоёр дахь нь болохоор энэ хүүхэд техник байна уу? Одоо бас тодорхой хэмжээний техник хэрэгжилж гаргаж ирнэ гэсэн. Одоо 3 дугаарт нь болохоор тэнд болохоор юу их гэхээр яг орчин үед хүмүүс юу сонирхоод байгаа. Яг тэр орчин үед сонирхож байгаа тэр юмных нь дагуу харьцангуй шинэлэг бодлого тавьдаг. Одоо тийм шинэлэг бодлого тавиад энэ шинэлэг бодлого энэ хүүхэд яаж шийдэж гин вэ гэсэн иймэрхүү асуудлуудыг л энэ хүүхэд бодож гин үү гэсэн гаргана гэсэн. Тэгэхээр ерөнхийдөө сүүлийн үеийн бэлтгэл бол одоо шил эхний цаг 30 минутын дотор бол баг хүүхдүүд 1-2 бодлогоор бодцоод сүүлийн бүр 3 цаг гарам тэр шинэлэг бодлоготой сонирхож оролдох. Иймэрхүү төвшөнд Монгол хүүхдүүдийн бэлтгэл бол ирсэн байгаа гэсэн. Тэгэхээр бол тэн дээр яг тийм заавалчгүй хүнд гэсэн юм байхгүй. Олимпиадын түүхэнд нэг санд 2000 оны үеэр нэг хамгийн хүнд бодлогыг бодсон мөртлөө олон улсын олимпиадаас медаль авч чадаагүй ганцхан тохиолдол үүд. Тэр нь Монгол хүүхэд. Тэр хүүхэд яадаг вэ гэхээр саяны системийг баг мэдээгүйсэн. Эхнийх нь амархан, хоёр дахь нь арай дуун зэрэг, гурав дахь нь хүнд гэж мэдээв. Тэр хүүхдэд 3 дахь бодлого л сонин санагдаад бүтэн 4 цаг 30 минут ганцхан тэр бодлоготойгоо оролцсоор байгаа үр дүнд хүрсэн. Тэгсэн чинь 3 дугаар бодлого А3 гэд нэлээд хүнд бодлогыг бодсон мөртлөө медаль авч чадаагүй баг тийм тохиолдол гарч иж байгаа. Гэтэл нөгөө мэдээж бусад хүмүүс болохоор яаж эхлээд А1-гээ богино хугацаанд бодох вэ? А-гийн 2 дахь бодлогоо бас
цаг алдахгүй бодох. Тэгжиж хүн бодлого руу яаж орох вэ гэсэн нэг иймэрхүү тактик эднэр гээл маш нарийн асуудлууд гарч ирнэ. Тэгээд нэг зүгээр яг ингээ ярьж байгаа хооронд бодлоо. Нэг удаагийн олимпиад хөсгөлд байсан санагдаж байна. Манай миний нэг шав маань эхний өдрөө төрүүлээ гараад ирсэн байсан. Хоёр дахь өдөр гарч ирээд миний хажуугаар багшаа би төрүүлцээ ингээл гүйж байгаа. Хаашаа гэсэн чинь жорлон руу давсаг хагарлаа гэдэг 430 минут анхаал өвлөөс. Тэгээд би цэцэл хурж ирчээл эхний бодлого бол юм амархан бодлогоос энийгээ бодцсон. Хоёр дахь бодлогон дээр нэг ийм хөө байсан. Би ийм үр дүнд хүрсэн. Энэ бол нэлээд гурав дахь бодлого бол нэлээд хүнд бодлого байсан. Энэ одоо хүүхдүүд бодохгүй байх гэл ингээл өөртөө маш ихтэй. Тэгээ өөрийнхөө өмнөх оноон дээр нэмэл би улсын авчлаа гэх. Тэгэхээр өмнөх жил нэг хүүхэд нь яг төрүүлж мөнгө авсан учраас би хэлжсэн. Аюулаа яарад явах вэ? Бид нартай адилхан зөндөө олон хүүхдүүд өрсөлдөж байгаа. Энэ олон хүүхдүүд дундаас тийм онцгой амжилт гарах хүүхдүүд мэдээж байгаа. Гэжсэн. Тэгээ үнэхээр өөр нэг сурагч тэр хүнд гэсэн бодлогыг шийдсэн байсан учраас манай нөхөр мөнгө медаль дээр бууж ирсэн. Гэх мэттэй ингээл одоо хүүхэд болгон дээр яриад бараг 200-300 хүүхдийн ийм бараг түүх бол байна. Ер нь таны хувьд одоо ингэж олон үе явж байгаа шүү дээ. Одоо сүүлийн үед ч гэсэн хүүхдүүдийг одоо сүүлийн үеийн хүүхдүүд ийм байна. Өмнөх үеийн хүүхдүүд ийм байсан гэдэг нэг ийм ялгаанууд яригдаад байгаа. Ийм ялгаа танд ажиглагдаж байна уу? Гэхдээ энэ ялгаа нь юунд вэ гэхлээр яг цэвэр бидний байгуулах гэж байгаа нийгэм ирээдүйд хаана өгөх гэж байгаа тэрнээс л болж байгаа. Жишээлбэл хамгийн анхны төгсөгчд маань бүгдээр IT-ийн инженер болвол мундаг гэж бүгдээрээ TSM-ээр орж ирсэн санагдаж байна. Дараагийн төгсөгчд маань эдийн засгийн сургууль санхүү эдийн засаг руу оруул гэж явж ирсэн санагдаж байна. Тэгэхээр одоо энэ дээр л буцаагаад одоо өөрөө ялтчгүй сургуулийн EBS улсын сургуулиас хувийн сургууль руу шилжсэн миний шалтгаан маш чөлөөтэй ажилтдаг байсан тэр одоо миний нэг ажилтдаг байсан тэр хувилбарууд дундаас хит өөрчлөлт хийх гээд заримыг нь зөвшөөрөхгүй тиймэрхүү хандлага гарч ирж байгаа. Одоо бүр түрүүний тэр 7 дугаар ангийн хүүхдийн бараг улсын олимпиад амжилттай ороод ирэнгүүт энэс цааш энэ багш заах юмгүй юм чинь хэдүүлээ бараг их сургууль руу өгөх үү яах вэ гэсэн яриач гарч ирж байсан. Гэх мэттэй ингээл өөрчлөлт хийх гэхлээр одоо улсын сургуульчаас яалтч нөгөө дүрм журм юмдаа бас тодорхой хэмжээнд баригдчиад байдаг. Тийм учраас тодорхой хэмжээнд хувийн хвшлэр орсон. Тэгэхээр миний хэлэх гэж байгаа санаа юу гэхээр одоо монголчууд нэг юмд бараг сурах хэрэгтэй болчиход. Юу гэхээр Америкт юм уу, Японд ч юм уу одоо Герман эсвэл хөгжингүй орнуудад 1-р ангид нэг хүүхэд нэг хамт олонтой байсан бол 2-р ангид ороод тэгэхээр багш нь солигдсон, хүүхдүүд нь солигдсон. Иймэрхүү процесс үйдэг. Тэгэхээр монголчууд болох энэ аягүй имжиг тусдаг. Нөгөө багш яасан бэ? Манай сайн багш айдчихв. Нөгөө багш ажиллажлээд яагаад манай ангид орохгүй байгаа ингээд эхлээд тэнд саяхан нэг Америкээс ирсэн манай нэг багш нь зөвлөлж бидний байгуулах гэдэг нийгэм энэ. Бид нэр хүүхэд одоогийн ямар нийгэмд одоо сураад ба ямар хүмүүстэй зохицож амьдрах хэрэгтэй болохоос биш нэг хүнийг одоо тахин шүтээд гэх юм аашин тийм нэг хүн бишрээд манай багш мундаг гэдээ ингэж явж болохгүй. Та хүүхдтэй нэг ойлгуул гэж ингээд эцэгчүүд нь сургуулийн зүгээс эцэгчүүд нь хэлээд тэгээд үндсэндээ сүүлдээ 1-2 алхмын дараа хүүхэд би чинь заавалчгүй нэг ангитай нэг хамт олонтой тэгээд ганцхан багштай гэж явахгүй энэ бүгд миний одоо багш нар юм байна гэдгийг ойлгоно. Тэрнтэй адилхан хастай бараг одоогийн багхгүй 10 жилийн дараа 20 жилийн дараа багшгүй сургуульч үүссэн шээ бол өөрөөр хэлбэл миний нэг имзэглэдэг юм өгөхлөөр бидний ярьсан зүйл хэдэн жилийн дараа худлаа гэд нотлогдчих болох байхгүй. Яг өнөө маргааш би үнэн гээл хүүхдүүдэд хичээл заагаал ингээл явж чинь те. Тэгэхэд хэдэн жилийн дараа эн чинь ингээд худлаа байсан шүү гэд. Одоо жишээлбэл би ягаад гэвэл математикийг худлаа гэж байгаа даа биш. Би математикийн хичээл амьдралд холбогддог учраас ийм юмд хэрэгтэй. Ингэж ордог гэд хүүхдүүдтэй маш их зөвлөдөг байхгүй. Одоо хамгийн математиктай ойрын физик байна. Тэгээд физик гэхэд 1900 оны физикийн эрдэмтэд бүгдээрээ бүр бардам бид нэр дэлхийн ертөнцийн баг физикийн бүх хуулийг баталчлаа гэж зарлаж байна. Тэр үеийн миний олд сонсоор 1900 оны олимпийн дараа 100 м цаг хүн ер нь хэдэн секунд туулж чадах гэсэн бодлого өгчсэн. Тэгээд тэр бодлогын үр дүнгээр юу гэж гарсан гэхээр ямар ч хурдангүйгээд 10 секундээс баг хүүхгүй юм байна гэсэн баталгаа үр дүнд хүрсэн гэдэг.
Гэтэл одоо усан болтоос эхлүүлээд яг гарааны одоо хамгийн сүүлийн дэлхийн шилдэгүүд бол бүгдээрээ 9-өөс 10-аас бага хугацаанд орж ирж байна. Тэгэхээр тэнд тооцоог нэг алхам байна гэсэн. Одоогийн хүмүүс яриад байгаа квант компьютер буюу магадгүй Эйнштейн тий өчүүхэн жижигхэн болоод ирвэл бидний физикийн худлаа болоод байна. Эсвэл нар шиг том болоод ирвэл бидний худлаа болоод байна гэдгийг хамгийн анх хэлсэн. Тэр нь ч одоо өнөөдрөхэд квант компьютер эдэргээл бидний хичээл заадаг тэр судлах тухуунуудад одоо зөрчилтэй юм шиг тийм нээлтүүд зөндөө гараад ирж байна. Тэгээ одоо жишээлбэл одоо бидний мэдгээр одоо хоёр цэгийн хооронд хамгийн ойрхон зай гэвэл энэ хоёрыг олсон хэрчим гэл ингээл ярьдаг байсан. Тэгэхээр би одоо тэгж заагаал ингээл бүгдээрээ яг үнэн ингээл явдаг гэсэн. Энэ бол манай эртний өмнөх одоо 3 дугаар зууны үед юм уу да тий. Евклид эдэн ингээд дэвтэр дээрээ бишээ тэмдэглээ явцсан. Бид нар манай эртний 3000 жилийн өмнөх ингээл юмыг судалж исэн чинь квант компьютерийн үндсэн дээр жижигхэн зай болоод ирвэл энэ хоёрын хоорондох зай энэ хэрчим биш үж болох юм байна. Гэл ингээл гаргаад ирэнгүүт эхэндээ хүмүүс гайхаж ирсэн. Сүүлдээс одоо тэгэл хүмүүсийн хэрэглээнд квант компьютер болоод ороод ирсэн юм шиг. Тэгэхээр одоо бид нар квант компьютер гараад ирвэл нийтээрээ л хэрэглэн шүү дээ. Маш сайхан хурдтай хөнгөн одоо юу гэдэг нь те. Гэтэл квант тэрний цаана онол нь математик, физик энэний онол ингээл явж байна гэсэн. Тэгэхээр одоо миний хэлэх гээд байгаа хаана очиж яаж шинжлэх ухаан судлах юм. Би одоо өнөөдөр багшаас зөвлөгөө аваад сураа яваад байдаг. Нөгөө багшийн зөв гэж бодож ирсэн юм худлаа байл яах юм гэсэн асуудал байна. Тэгэхээр мэдээж хүүхдүүд яадаг гоё жишээнүүдээс асар олон сонирхолтой асуудлууд байна. Тэгэхэд 1600 он хүртэл бүгдээрээ нийтээрээ одоо дэлхийн төвд буюу дэлхийг нар тойрд юм байна гэж бүгд түлхэлшэрсэн байсан. Одоо бид нар ч бит хоёр ингээл гоё ярьцлага хийгээ сууж чинь тэгэхэд бит хоёр хөдөлж байгаа мэдэхгүй ш. Ингээд харах юм бол нар тэндээсэн ярьцлага дууслаа нар энд ирсэн. Бид нар нарыг хөдөлж ийн л гэж харж. Монголчууд өөрчлөгөө ярианда өглөө нар мандлаа, нар жаргалаа. Гэтэл одоо тэр сэтгэлээ худлаа гэдгийг батлаад тэр үеийн дараа нь нарыг хөдөлдгөө тий. Би одоо хүүхдүүд зариуд хэлт. Намайг хүүхэд ахт нэг гоё дуу байсан. Бид дээрээ ганцхан нартай гэдэг. Гэтэл орчин үед нэг бишээ энд нь бүгдээрээ нар гэдгийг батлаад үзүүлсэн байж байна. Нар байхгүй, нарыг тойроод бид нар ингээд ээлж шиг ингэж хөдлөнө гэж баг яриад тооцоо хийгээл ингээл явдаг байсан. Гэтэл нар нь бас өөрөө хөдөлдөг болоо явчлаа. Гих мэтчлээ одоо шинжлэх ухааны энэ ойлголтууд гараад ирэнгүүт үннийг хэлэхдээ нөгөө бид нар мэддэг юм шиг одоо нөгөө мэдэмх хэрэглээр аюултай болчиход байгаа. Тийм учраас одоо ирээдүйн боловсрол гэхэлэр хүн зөв мэдээллийг хаанаас олох вэ? Өөрөө тэрнийг яаж дүгнэх вэ? Ийм учраас одоо хүмүүсттэй хүмүүст одоо яриад байгаа орчин үеийн чадамж гэж юу шилжих гэдэг. Ягаад PISA гэсэн шалгалт аваад тэрүүгээрээ сайн муу гэж яриад байгаа. PISA шалгалтанд ягаад монголчууд нөгөө олон улсын дунджаас доогуур үнэлэгдсэн гэдэг. Бүгдээрээ л бичиг үсгтэй шин. Тэгсэн мөртлөө ягаад унших чадвар муу гэдэг. Яг юуг нь хэлээд байгаа юм гэх мэт асуултууд гарч ирнэ гэсэн байна. Тэгэхээр ер нь таны хүүхдүүдийн асуудалд бас яагаад гэд учир шалтгааны нэг ухаж ялгараа гэдэг байдлаар их заадаг юм шиг санагдлаа. Та ер нь яг нөгөө багшийнхаа хувьд мэдээж ингээд шинжлэх ухаан бүх юм хөгжөөд өөрчлөгдөд байгаа гэдгээс гадна одоо энэ дээр улс ортой хандах өөрийн гэсэн дүгнэлттэй байх талаар заахаас гадна өөр та ямар зүйлүүд дээр анхаарч суралцаарай гэж хүүхдүүдэд зөвлөдөг бай тээ. Яг нөгөө шууд шинжлэх ухаанд 100% тэхээсээ илүү бас хувь хүн өөрөө юмд тэ сонирхож дүрмтэй суралцаарай гэж заадаг юм шиг надад сая санагдлаа. Одоо 3 сарын 14-нд гоё P тооны өдөр гээд математикчдын өдөр гээл ялтыг. Тэрэн дээр хүүхдүүднээс мэдээж бага ангийн хүүхдүүдэд нэг даалгавар өгнө. Ахлах ангийнханд бол бас нэг унших ч юм уу даалгавар өгнө. Янз бүрийн даалгавар өгвөл тэгээ хүмүүсийн мундаг хүмүүсийн хэлсэн үгнээс бичээрэй гэсэн чинь нэг хүүхэд үг өччихэл инээгээл хэлсэн. Тэгээ юусэн чинь багшийн заасан багшийн хэлсэн үг үлбэрч буруу байж болно гэдэг. Тэгээ энийг бичсэн байж байгаа. Тэгэхээр үндсэндээ л тийм өөрөөр хэлбэл хүүхдүүд те математик ялангуяа тооцооллын хувьд бол зөв. Гэхдээ цаана юуг тооцоолж гинэ? Жишээлбэл физик дээр тооцоо хийж байгаа юм уу? Хим дээр, биологи дээр тооцоо хийж байгаа юм уу? Яг энэ дээр би буцаагаад яг тэгэхээр хүүхдүүд физикийн хичээлээ ойлгохгүй, химээ ойлгохгүй гэдэг байхгүй.
Сонирхол ганц нэгтэй нь яриад үзэхлээр тэр хүүхэд тухайн өдрийнхөө багшийн химийн хичээлийг аюул сайн ойлгоцсон байна. Яг бодлого болгож тавиал бодох гэхээр хариу нь гардаг. Учир шалтгааны үзэхээр зүгээр нэг юуны 6 7 дугаар ангийн хүүхдийн математикийн чадвартай юм алдсан байдаг. Тэгэнгүүтэл хариу гарахгүй болохоор би физик ойлгох, хими ойлгох. Тэгэхээр математик бол үндсэндээ хүүхдүүд яг хичээл зааж байхад та нарт тодорхой хэмжээний маш сайн туслах ийм аппарат чинь болохоос биш яг математикийн үр дүн зөв байсан ч чиний магадгүй цаана гаргаж байгаа юмны үр дүн буруу байж болно. Одоо би тэр физикийн эрдэмтдийг бол хэлээд байгаа түрүүний ярьсан шин дээр тэд нар бол тооцоогоо алдаг болох. Гэхдээ тэд нар нэг юм тооцоогүй нэг хүний биеийн биологийн талаас нь ч юм уу тооцоогүй нэг асуудал байгаа даа ш. Тэрнээс болоод 10 секунд 100 м цаг 10 секундээс гүйж болохгүйгээ гаргацсан. Тэгэхээр тэр алдаа нь математиктай биш тий. Алдаа нь өөр нэг тэмцэл ухааны агуулга. Энэ шиг одоо багаас нь юмыг одоо тодорхой хэмжээний яг тэр үнд сураарай. Жишээлбэл математик юугаар мундаг юм гэхэлэр хамгийн түрүүлээд юмны тодорхойлтыг дараа нь нэр томьёог мөн чанарыг судалж хийж дараа нь тэрэндээ тооцоо идэг. Тэгэхээр ихний алхмыг л би хүүхдүүдэд сургах гэж үздэг байхгүй. Тэгэхээр хүүхдүүд ихлээр тэр томьёогоо нэр томьёогоо мэдээд тодорхой томьёогоо мэдчихэл дараагийн стажийн тооцоо нь бол яг маш сайн. Одоо айгүй олон хүүхдүүд харснаас нэг хүүхд ингэсэн шин. Тооны машин гарцсан байхад ягаад надад нэмэх асах тоо заагаад. Айгүй гоё асуулт байхгүй. Нэг нь тооны машин гарцсан. Тэгэхээр заавалчгүй би 10 дээр нөх нь 2 тэнцүү 12-гээ сууж явах юм хэрэгтэй. Тэгвэл тооны машин дээр бодчих л та гэж байгаа. Нэг бодлын тэр хүүхдийн зөв. Нөгөө бодлыг хэлж байгаа. Чи магадгүй 10 дээр нэмэх нь 2 гэж тооны машин бичих гэж байгаад 2 дээр биш андуураа 5 дээр дарч. Тэгвэл чамд хариуг нь 15 л гэж хэлж байна. Хэрвээ чи энийг өөрөө хяндаггүй бол өөрөө тодорхой хэмжээнд зөв буруу гэдгийг баримжаалж хянахгүй бол чиний үр дүн чинь худлаа бол. Тэгэхээр чи санаандгүй алдаанаас болоо шал өөр үр дүн. Тийм учраас чи энийг сурчээд харин хурдан хэлхийг л тооны маш ашиглаж болно. Эсвэл одоо орчин хиймэл оюуг ашиглаж болно. Магадгүй одоо энийг хурдан хийхин тулд ашиглахаас биш яг сэтгэлгээний хувьд бол энэ математикийн сэтгэлгээг бол хиймэл оюухан гүйцэтгэх хэцүү. Ягаад гүйцэтгэх хэцүү гэхээр саяхан хүртэл хиймэл оюухан сэтгэдэггүй гэж ярьдаг байсан байхгүй. Тэгсэн чинь өнгөрсөн жилийн Нобелийн шагнал хүртсэн бүтээл зарсан чинь тэр залуучууд хиймэл оюуханыг сэтгэдэг болгодог туршилтаараа Нобелийн шагнал авчиж байгаа. Тэгэхээр одоо магадгүй тодорхой хэмжээнд бол хиймэл оюухан одоо ингээд сэтгэж эхэлнэ гэсэн. Тэгэхээр тэр Нобелийн шагналыг чинь туршилт яваад тэр туршилтын үр дүн боломжтой гарц учраас тэр залуучууд өгч байгаа ш. Гэх мэт тэгэхээр альва асуудалд хандахдаа математикч нь өөрөө нэр томьёо тэгээд тодорхойлолт юм мөн чанарыг үзчихиж дараа нь хуургалт нэ. Тэгэхээр хичээл дээр бол энийг л гаргаж ирэх гэж хичээдэг гэсэн. Тийм байна. Ер нь бид хэд нөгөө математикийн хичээлийн тэр мөн чанар руу харахаас илүү тооцоол дээр л тооцоолын багш нар их тийм багш нар их заагаад байгаа юм уу та тий. Тэгээ одоо яалч юу нөгөө энэ дээр бол юу одоо манайхан чинь яг ирээд намайг дөнгөж багш усны дараа бүгдээрээ бидний нэлтээр социалист буюу нөгөө хууч айгүй өндөр онлын мэдлэгтэй юм агуулгаас гинт асуудал нь болж ирсэн гэхэлэр арай хялбар тооцоолын агуулга руу шилжээд орцсон. Одоо тэгэнгүүт яаж нөхлөөр онлын мэдлэгийг болоо тооцоог нь анхаарал ирэхлээр бид нар яг үнэ хэлэхэд түрүүний боловсон тооны машин шиг л болж байна гэсэн. Томьёо байдаг. Томьёог нь орлуулж тавиад цаасан дээр бичээд бүгд хариу нь гарч ирнэ гэдэг чинь одоо чинь зүгээр өстой жинхэнэ математикийн зөндөө олон програмууд биш шүү дээ. Одоо энэ томьёог ашиглаад ингэж үр дүн гаргая гэдэг нь бол хүний хийх ёстой асуудал биш болчихж байгаа. Харин бид нар юу хийх ёстой вэ гэхээр яагаад энэ томьёог ашиглах болж байгаа гэдгийг тайлбарлах нь одоо биднээс суралцж байгаа бидний асуудал. Тэгээ магадгүй өстой жинхэнэ одоо энэ үнийг одоо юу гэдэг Космосын теорем ашиглаа бодоод өгөөч гэдэг даалгавар өгөнгүүт хиймэл оюухан гаргаж өгдөг. Энэ үнийг Пифагорын теоремор бодож өгөөчээр гаргаж өгдөг. Энэ нь аяг бол хиймэл оюухан хийх ёстой болохоос биш. Тэгэхээр энийг 10 жилийн хүүхдүүдэд бараг заавал сурах ёстой юм шиг асуудал болгоод байгаа. Тэгэхээр миний түрүүний хэлсэн сурах ёстой юу вэ ёстой. Нөгөө хүүхэд өөрөө тооны машин дээр бичснийг шалгадагтайгаа адилхан сурах ёстой. Гэхдээ заавал нөгөө
бүр гарцаагүй одоо хүн сурах хэрэгтэй юм. Энэ юм яагаад ажиллаж байгаа гэсэн дээрийн процедур буюу алхмыг нь сураагүй ээжиж хитрхи нөгөө үнэлж байгаа юм нь зөв буруу бодож гин үү? Одоо тоогоо асч үржүүлж байхдаа алдсан уу гэдгийг шалах гэдэг байхгүй. Тэгэхээр энэ дээр нэр сонирхолж хэлэхэд олон улсын олимпиад дээр бол хүүхэд зөв юм бичиж яваад санаандгүй саяных шиг тооцооны алдаа гаргачвал харин тэр нь хариунд нөлөөлөхгүй бол оноо асдаггүй шүү дээ. Тий одоо шиг 2 дээр нөхөн 3 тэнцүү 6 гэж бодоо явцсан тэр нь хариунд нөлөөлөхгүй байвал энд яг хүүхэд санаандгүй л алдаа. Яг л нөгөө сэтгэлгээний хувьд зөв бэ нү аргачлал зөв бэ нү гэдгийг шалгаад хэрвээ тэр нь нөлөөлөхгүй бол оноо асахгүй юм гэсэн. Гоё сонирхолтой. Одоо ер нь таны хувьд бас амьдрал дээр математикийг ингээд математикийн хичээлдээ одоо сонирхолтой математикт аюу гоё амжилт гаргадаг те ер нь жоохон математикийн үн чанар зарчмыг ойлгоцсон хүний хувьд амьдрал дээр ямар асуудалд яаж хандах вэ гэдэг талаас нь гоё та тайлбарлаж өгвөл те ер нь хүмүүсүүд чинь нэг одоо нэг манай Монголын нийтлэг асуудлууд чинь болохоор юмд нэг юм уус ууртай шүүмжтэй сэтгэлгээтэй хандж чадахгүй байна гэдэг юм яригдаад байгаа шүү дээ. Тэгээ нэг хүн нэг юм хэлэнгүүд өө тийж юм гээл одоо өөрийнх нь бүр эрүүл мэнд дээр хүртэлтэй сөргөөр нөлөөлөх зүйл байгаа тэрэнд айгу бодлогогүй хандаад орхиж байгаа хүмүүсүүд их байгаад байна л да. Тэнгүүд яг энэ хүмүүсүүд маань өөрсдөө магадгүй энэ математикийн суурийг те манай тэрийн одоо математикч байдлаар хандаагүйгээс гэдэг шиг өнцгөөс байж магадгүй гэж надад харагдаад байгаа байхгүй. Тэгэхээр та энэ талаар тайлбарлавал ер нь нөгөө математикта дур сонирхолтой математикийг аюул сайн ойлгож байгаа хүн маань амьдралынхаа асуудлууд яаж ханддаг вэ? Наа чи яг үннийг хэлээд бас л хоёр талтай. Одоо яг гэвэл бидний мэдж байгаагаар тий юуны математикийн шинжлэх ухаан 100-аас 150 жилийн дараа батлагдсан юм. 100-аас 150 жилийн дараа хүмүүсийн хэрэгцээнд орж ирж байгаа. Одоо жишээлбэл саяхан би нэг компани байсан чинь 6G хөтөлбөр гээл айгүй мундаг хөтөлбөр гээл яриад лээсэн. Сүүлд нь санаандгүй сонирхол нэг хэд гүйлээ харсан чинь 1800 оны нэг математикийн нөхрийн систем төсөл зохиогоо тэрний шийдлийг олох асуудал байж байгаа. Эсвэл одоо дөнгөж түрүүхэн ярьлаа тий. Бид нэр яг өнөө маргааш ингээл квант компьютер гэл өстой бүгдээрээ бишрээл явж байна. 1905 оны үед Эйнштейн гаргаж ирсэн тэнийг онлыг байх шийдтэй. Гэх мэтчлэн 100-аас 150 жилийн үед одоо бид нар яг орчин үед математик юу баталж байгаа юм бэ? Тэрнийг яаж хэрэглэх юм бэ гэсэн тал дээр бол яг одоогийн үед бол яг зэрэг орог шинэ юм хэрэглэж байгаа тун зөв. Гэтэ энэ дээр би сонирхуулаад нэг магтаад ярихад миний өөрийн шав биш. Гэтэ нэгдүгээр сургууль төгссөн манай Монгол хүүхэд байна. 2004 онд төгссөн сайн баяр гэдэг. Энэ хүүхдийг гаргасан тодорхой хэмжээний теорем юмыг ашиглаад одоо орчин үед ялангуяа задгаа орчинд хиймэл оюуханыг ашиглах боломжтой гэсэн энэ үр дүнд маш олон ашиглагдсан байх жишээтэй. Тэгэхээр бол үндсэндээ математик судлаад ирэх юм бол яг үннийг хэлэхэд нэг талаас айгүй тийм хүмүүсийн ярьдаг дөнгөд болно шүү дээ. Тэгээ яг гэвэл 100 хэдэн жилийн дараа юу ийм болно гэдгийг баримжаалах гэдэг гэсэн үг байхгүй. Одоо 100 хэдэн жилийн дараа юм иймэрхүү болно гэдгийг мэдчихэж байгаа юм чинь өнөө маргааш хүмүүс хоорондоо хэрэлдэх нэ тийм сонирм биш байхгүй. Тэгэхээр одоо магадгүй тий яг өдөр тутмын амьдралдаа заримдаа аваад үзэхээр яг математикчдаас бүр онцгой ийм яг математикийн бүр цэвэр онол руу ороод үзсэн юм хүмүүсээс магадгүй өстой жинхэнэ нөгөө ламнар юу яана гэдэг шиг бүр нэг тийм эдийн засгийн хувьд сонирхолтой хүн харьцангуй сүултээ цөөхөн болчдөг. Бараг тэрнийг хийхээ оронд нөгөө хийж байгаа юмдаа анхаараа сонирхоод нөгөө математикийнхаа гоо сайханд ороод ингээд ирэнгүүт хажуу талд байгаа хүмүүсийн зарим нэг тийм одоо алдаанууд эднийг анзаарахгүй болоод ингээд явчихдаг ч юм уу. Хамгийн алдартай нэг орос нөхөр байна. Тэр нөхөр яадаг вэ гэхээр 2000 оны үед нэг теорем батлаад Понкарагийн таамаг гэж байдیں۔ Дэлхийн ертөнцийн үүслийн тухай. Тэрүүнийг батлаад би баталчлаа гэл ингээл зарлаа лээсэн. Захиа хичээлээсэн. Хинч тоодгүй гүнэ. Тэгэнгүүт нь интернетэд бүр 8 жилийн дараа ч юм уу интернетэд тавьчихсан. Тэгээ интернетэд үзээд нөгөөтгийг харснаа өөх эн чинь нэрээ баталсан байна шүү дээ. Гээд өстой мундаг нөгөөтг нь сая долларын шагналтай бодлого байхгүй. За баяр үргийн хурж ирээд шагналаа авчихсан чи би мөнгөний төлөө батлаагүй. Наатахаа миний баталсан гэдгийг зөвшөөрчихвэл хангалттай гэж очиав. Тэгэл мөн л адилхан
нөгөө дагалдах филдсийн шагналыг дээр маш хүнтэй шагналд уриал та хурж ийш манай эзэн хаураа гардуул тийм. Тэгэл дагалдах мөнгө шагнал ийм тийм нөгөө би шагнал авах гэж бодлаагүй. Зүгээр надад миний амгалан тавь байдал баг ингээ байж яхын зүгээр. Гих мэтлэн ингээ нэг тийм сонин итгээд гаргах ч хүмүүс байна. Мэдээж яг математикаараа бол мундаг амжилтанд хүрээд тодорхой хэмжээнд бас санхүүгийн амжилттай болчоод буцаад хүмүүст ингэж тусдын болсон ч хүмүүс байна. Ерөнхий мэдээж ноён нуруугаараа бол бүгдээрээ тодорхой хэмжээнд асуудал хандах та тий. Дандаа нэг шийдэлт өртөг. Саяхан нөгөө нэг гоё хошин шог яриа л нэг Монголд бас яриа учраас математик хүмүүстэй юм шийдэх айгүй хэцүү байна. Нэг асуудал тавьдаг. Тэгэнгүүт энэ асуудал гот энэ асуудал ингүүл яах вэ? Одоо ийм байвал яах вэ? Одоо ийм байвал яах вэ гэл ингээл тал талаас нь яриад нөгөө хамгийн оновчтой шийдлийг олох гол ингээл удаад байдаг юм. Тэгсэн тэр залуу хэлж бөхчүүттэй ярихад амархан шүү дээ. Ингээл за ингийн гингүүд за тгий гэл ингээл тэрнийг ингээ нөгөө нэг яахгүйгээр шийдэхгүйгээр ерөнхийдөө санаа зүв байна гэж хэлждэг. Тэгэхээр аль алинд нь давуу тал байгаа. Тэд нь цаг хугацаа очиж. Цаг хугацаа очиод зүв байсан бол цаашаа явчихна, буруу байсан бол засаа явчихна. Яг нөгөө хитрхи математик хүмүүс ч бол эхлэхсээр бол бас заримдаа ингээд цаг алдаад байдаг. Гэх мэтлээ одоо нэг яг мэрэгжлийн онцлог гэдэг шиг татууд байх учраас нийтээрээ тодорхой хэмжээний математик боловсрол хэрэгтэй. Тухайл энэ дээр нэг олонлог сэтгүүл дээр бичсэн байсан нэг уншиж ирсэн. Рейган гээд Америк ерөнхийлөгч. Тэгс анх удаа сонгохдоо 8 жил. Тийм 8 жилийн хугацаанд хийсэн санагч. Яг ерөнхийлөгчөөс буухтаа бас л нөгөө хуучны монголчуудын аюу яадаг шиг миний ерөнхийлөгч байхдаа хийсэн сайн бол муу бол гэж бичдэг хэсэгт нь миний хийсэн муу уулын нэг нь би хамгийн анхны арчилсан ерөнхийлөгч болоод Рональд Рейган тий нийтийн санал асуугаад 12 дугаар ангийн төгсөх шалгалтанд математикийг асуусан. Одоо яг тийм нийтээрээ төгсөх шалгалт тохиолдсон байл та. Тэгвэл мэдээж SCT эднэргээд их сургууль юу бол байгаа тий. Энэ нь буруу байсныг намайг ерөнхийлөгчөөс буу үед. За тэгээд бас зөрж магадгүй шиг. Логико муу мэддэг хуульч нар юмны учир зүг бүрэн олж чаддгүй эмчнэр аль хэдийн төгсөөд эхэлсэн байна. Харамсалтай нь би энийг одоо засч чадахгүй болсон. Гэх мэттэй оруулсан баг. Тэгэхээр үндсэндээ тэр хин хэрэгний магадгүй тайлан гэдэг юм байдаг бол сонирхоод уншаад зүйл би бол тэр олон сэтгүүлээр тавьсан дээр бол тэндээс нь авсан болохоос шараад зүгээр би энэ дээр ярьж байгаа хов шиг бичигчээгүй гэж бодож байна. Тэр үндсэндээ нийгэмд тодорхой хэмжээний одоо сэхэтнүүдийн орон зайг бүрдүүлэхийн тулд бид нар боловсрол хэрэгтэй. Тэрний үндсэн суурь нь эхлээд математик байвал математикаар дамжуулаад хувь саяны эрүүл мэнд бусад салбарлуу тий эндээс одоо байгалийн салбарууд бүгдээр нь нөлөөлж идэх гэсэн. Одоо түүх рүү хүртэл нөлөөсөн гоё жишээ тий. Нэг мундаг математикч хэлсэн түүх бол үнэн гэж батлахын тулд тухайн процесс болоход хамгийн ойрхон 3 их сурвалж. Гэхдээ хоорондоо холбоог олох хэрэгтэй. Хэдий олсон ч энэ худлаа процесс байж магадгүй. Математикт бол нэгэн баталгаа хэрэгтэй. Тийм учраас математик бол ийм гоё эднэр гэл хийсэн. Янз бүр юу гэнэ. Тэгэхээр цэвэр яг одоо математикч судалснараа яг ерөнхий нийгмийн одоо төвшинг бол жоохон ахиулна гэдэгт бол ер нь бол ажлаас нь итгэж байгаа. Гэхдээ мэдээж хэтэрхий бүр математикийн төрөл рүү ороод ирвэл тэр чинь яадаг вэхээр стажийн саяныхаас олон жилийн дараахыг харж байгаа учраас янз бүрийн зөрчилтэй байдаг. Одоо бидний өнөө маргааш яригадаад байгаа мөнгөний бодлогон дээр чинь хувьцаа эдний тухай асуудал дээр насад айдахын чинь одоо уусчиг 1880-ад оны үед нэг мундаг математикч оролцсон хувьцаа авсан байлээ. Тэгээ шатчихгүй. Тэгсэн чинь нөгөөдөл нь та ийм мундаг хүн байж яагаад шатчихваад ирсэн чинь би математикийг бол ойлгоно. Гэхдээ нийгэм ялангуяа нийгэмд хуйларч байгаа хүмүүсийн энэ хуйларлыг бол ойлгохгүй юм байна. гэж ингэж тайлбарсан. Янз бүрийн тийм тайлбар байт. Ер нь таны хувьд одоо Монгол улсад одоо математик хичээлд орж байгаа шүү дээ. Энэ дээр ер нь сайжруулах зүйл байна гэж хардгуу. Одоо арга аргачлал нь яаж явж байна те? Та сая нөгөө өмнө дурдлаа те. Одоо 90-ад он гарснаас хойш бид нэр онлайн гэхээс илүү тооцоолол илүү одоо заа харгаарлаа өөрчилсөн гэд тэлж тэрэн шиг ер нь ингээд ямар өөрчлөлтүүд одоо хөтөлбөрийн донд явагдав. Тэр хөтөлбөрүүд нь бас ямар байдлаар нөлөөлсөн гэж та боддог вэ? Мэдээж хамгийн түрүүлээд
10 жилийг 12 жил болгохын тулд зарим хөтөлбөрүүдийг их сургууль эднэр тийм үү ингэж нэг байханд бол өөрчлөлтүүд гарсан. Тэгж яваад манайхаа сүүлийн олон улсын жишг юм уу да олон улсынхаа ерөн хүрээлэлд байхын тулд Кембрижийн боловсролын системийг харьцангуй дөхөв байдлаар авч явсан. Гэхмэл энэ өөрчлөлтүүд дундаас бол миний бодлоор математикийн хувьд бол жоохон муу өөрчлөлт орж ирсэн болов уу гэж зүгээр боддог. Өөрөөр хэлбэл нийтээрээ өндөр шалгуур байжгаад цөөнх нь одоо тэндээ үлдээд магадгүй тэр шалгууд үлдэж чадах хүмүүс үлдээх үү эсвэл нийтээрээ бага тийм шалгуур тавьчаад дээшээ гарах цөөнхийг дэмжих үү гэсэн ийм хоёр юм л яригадаад байгаа байхгүй. Тэр дундаас одоо би юу гэж зүгээр сонирхуулах гэдэг нь вөхлөөр англичууд өөрсдөө бидний сургалт жоохон худлаа болчлоо гэдгийг ойлгоод анхны олон улсын PISA шалгалтыг үндэстэй зохион байгуулж гисэн. Миний өөрийн бодлоор шүү. Юу гэхээр монголчууд дэлхийн талыг эзлэхдээ эсэргээрээ шинжлэх ухааны юмыг маш өндөр барьж авсан. Гэтэл одоо жишээлбэл англичууд одоо бодъё л тоо. Хятад, Индийг, Австрали гэх тэгэхээр Африкийн төвүүд, Америкийн төвүүд ингэ нийлэхээр бас л адилхан тэр Левант улс чинь баг дэлхийн талыг эзэлсэн байсан тийм. Тэгвэл Кембрижийн боловсрол гэдэг бол миний бодлоор тэр эзэлсэн хүмүүсийн нийт ард иргэд ямар боловсролтой байх вэ гэдгийг баг зааж өгч байгаа. Тэгэхээр тэн дээр бол миний ойлголтоор бол бага төвшинг нь авцсан. Тэгээ бага төвшинг нь аваад мэдээ сайжирсан сайн хүмүүсийг нь бол цааш нь авч явдаг. Иймэрхүү системээр явсан гэсэн. Тэгээд тэр дундаас хамгийн гол нь саяны яриад байгаа математикийн логикийн элементүүд нөгөө сэтгэлгээний элементүүд ингээд оршигдож эхэлнэ гэсэн. Зүгээр сайхан англиар гоё ярьдаг, хүнтэй боловсон харьцдаг. Одоо хитрхи одоо яг бидний нээс харах юм бол хитрхи хүүхдүүдийг чөлөөтэй байлгах энэ хүү талыг нь авч яваад байдаг. Энэ нэг талаараа сайн боловч нөгөө талаараа яг нөгөө өндөр шинжлэх ухааны төвшөнд аваад үзэх юм бол бас нөгөө юу нэ жоохон доголдолтой болоод эхэлдэг. Тэгэхээр манайх ялангуяа Монголын хувьд 3.5 сая хүнтэй юм чинь аль системийг барих вэ? Эсвэл яг өөрийн гэсэн Монгол систем барих уу? Гэсэн ийм алхам руу явна гэсэн. Тэгэхээр одоо түрүүн ярианд дайлмжсэн яг иймэрхүү нөгөө зөрчилдөн иймэрхүү юмнууд ерөнхийдөө ажиглагдаад одоо гэхэд бодит байдлаас математикийн гүнзгийрсэн сургалтыг ажлын жилээс албан ёсоор бол зогсоодсон байгаа. Ядаж нэршлийн хувьд тийм тоол 333 дахь тушаалыг хүчингү болгоод зогсоодсон. Дандаа төрөлцсөн ангиуд гэсэн нэртэйгээр явагдаж эхэлж байгаа. Ингээд эренгүүд өөрөлдвөл тодорхой хэмжээнд өөрийнхөө яг ийм хвшлийг явуулахын тулд би бас хувийн хвшлэрээ бол арай чөлөөтэй бас хандах юм уу гэж бодоод өөрийнхөө сургуулийн юм үүсгэн байгуул явж байгаа. Тэрэн дээр төрүүлээд математик логик түрүүний ярьсан PISA шалгалтыг үр дүн дээр бид нар анализ хийх хэрэгтэй байхгүй. 2022 онд анхны PISA шалгалтаа авсан. PISA шалгалт мэдээж нийтээр бүгдээрээ л мэдчихэж байгаа тийм. Манайх унших чадвар олон улсын дунджаас доогуур байна гэдээ үнэлэгдсэн. Миний харж байгаагаар яг энийгээ засахын тулд нэг ч алхам хийгээгүй бид нар одоо 2026 онд дараагийнхаа PISA шалгалтанд орох гэж байна. Угтаа бол магадгүй бид нар муу авцсан. За үнэхээр мууг тодорхойлж өгж байгаа сайн. Тэгвэл яаж 2026-ны шалгалтанд энэ юугийн засаад хэдүүлээ өндөр байх вэ? Энэ PISA шалгалтын зорилго нь юу гэхээр энэ хүүхдүүд энэ 10 жилийн дараа их сургуулийн оюутнууд боллоо. Тэгэхэд аль улсын хүүхдүүдийн нөгөө төвшин өндөр байна уу? Сурах чадвар нь сайн байна гэдгийг ингээд нөгөө бас илэрхийлж идэг юм мундаг шалгалт байгаа. Тэгвэл энэ шалгалтын дээр бол бид нэр бас дунджаас доор биш гэдгээ бас харуулахгүй болов тий. Үнэхээр нэг талаас нь аваад үзэхээр манай цөөхөлийн мөртлөө математик, физик олимпиадууд, хими олимпиадууд сүүлийн жилүүдэд маш мундаг бүгдээрээ амжилттай оролцоод байна. Гэтэл нөгөө талаас нь нийтийн боловсрыг аваад үзэхээр олон улсын түвшнээс доогуур нэмэгдчихэд байгаа гэдэг. Тэгэхээр энэ дээр засах ихний алхам гэж бодоод би зориуд бидний урд нь үздэг байсан логик элементүүдийг бүгд нь үзэх хэрэгтэй байна гэж үзээд сүүлийн хэдэн жил судалгаа хийж нэг энгийнээс олцох гэсэн хөтөлбөрөө сонирхож гаргаад тэрэн дээр бол хүүхдэд эхлээд логикоо заачи. Логикийн дараа асуудлаа шийдэх
Энэ дээр ялангуяа унших, бичих чадрыг хөгжүүлэх. Аа. Тэгээ унших, бичих чадрыг хөгжүүлсэн хүн бол дараа нь сонирхлоо төвшнгөр ямар хэрэгслээ сонгох нь бол зүгээр гэсэн. Иймэрхүү байдалтай хандаад өөрчлөлт рүү одоо хуваараа зүтгээд явж байгаа да. Та ер нь одоо хэдэн жил энэ юугаад хэрэгжүүлээд явж байгаа одоо энэ арга гаргачлах төлбөрөөр хинээсээ ер нь үр дүнгууд гарч үр дүнгийн өөрчлөлтүүд ажиглагдаж байна уу? Тэгээ ерөнхийдөө мөн л яг одоо энийг ихэлсэн түүх бид хоёрын түрүүний ярьсан бага ангийн хүүхдийг дээш өсгсөнтэй л холбоотой. Өөрөөр хэлбэл тэр үед хүмүүс ингээл янз бүрийн ном гаргацсан, зарим нь энэ номыг бодчих юм бол Улсын олимпиадад та нарын хангалттай хүрэл медаль авна. Энийг бодчихвол олон улсын олимпиадад нэг бодлого бодно гэж хүмүүс рекламадад байсан чинь манай залуу надад хэлж байгаа. Багшаа би энэ удаас аль нь ч бодоогүй шин. Тэгээ би яга эднээс сайн болцсон юм. Тэгэхээр үнэхээр одоо эргээ бодоход би 7 дугаар ангийн хүүхдийг 11 дугаар ангийн хүүхдэд өрсөлдүүлэхийн тулд хийсэн замаар нь хойноос нь явах юм бол надад 4 жил хэрэгтэй байхгүй. Тэр хүүхэд хурдан хийлээгээд надад одоо 2 жил ч юм уу тий. Тэгэхээр бид нар ч одоо үндсэндээ намар ярилцаал 4-5 сарын дотор хэд үндсэндээ тэр хүүхдүүд хажууд очно гэдэг чинь тодорхой зарим хэсгийг нь бол рисктэж одоо орхих хэрэгтэй болно. Зарим хэсгийг нь одоо юм аль нэг нь авах үг нөхөж заах хэрэгтэй болно. Тэгээ бид нар ойлгомжтой мэдээж бид нартай хамгийн ойрхон шинжилгээ өгсөн Оросууд яаж судалж байна, Хятадууд яаж судалж байна гэх мэтлээ эднийг харьцуулж үзэж чад нэг иймэрхүү систем байвал зүгээр юм байна гэдэг хэлсэн. Тэгэл чи одоо тэгэхээр 2014 оны ярьж байна гэсэн үг тийм 10 жилийн өмнөөс эхлээд явсан. Сүүлдээ энэ гарч ирсний дараа нэлээд хүүхдийг хүмүүс ярьдаг 1.1-ийн шалгалт бэлдэх юм хичээлүүд оруулсан. Жил болгон л ямар ч байсан миний бэлдсэн хүүхдүүдээс 1.1 рүү орсон хүүхдүүд маань саяны олон улсын IMC гэж нэртэй олимпиад оролцоод бас хөөрхөн медаль аваа явж байна. Хамгийн сүүлийнх нь сая Сондөр гэдэг нэг манай миний шавийн өөрийн хүүхэд байгаа. Тэгээ тэр олимпиадад тэнцчихэд аав нь надад энэ жил огшоо нэг ч нэмэлт давтлага авахгүй явж байгаад айгуу сайн олимпиад тэнцчлээ гэсэн сая бас хүрэл медаль авсан гэж хэлж байна лээ. Тэгэхээр үндсэндээ энийг туршаад үтээд болцсон. Тэгээд цаашлуулаад одоо сургуулийнхаа хэмжээнд өөрөө би тэгш ухаан гэсэн нэртэй сургуулаа байгуулсан. 3 дахь жилдээ явж байна. Сургуулийнхаа хэмжээнд энийг туршиж үзээд болвол одоо дараагийн хэмжээнд явах юмрхүү дараагийн сургалтууд туршилтаа хийж явж байгаа. Саний юм дээр одоо ер нь бол математикийн хичээл гээл би бодоо явж идэл та саяс унших тэ бичих чадварыг нь бид нар сайжруулна гэдэг юм ярьж байна. Тэгээ энэ дээр та ер нь ямар арга гаргачлал одоо логик ч юм уу тэ ямар зүйлийг гол зарчим болгож одоо хүүхдийн унших бичих чадварыг сайжруулах гэж харж байгаа. Тий ерөнхийдөө юу л дээ одоо би миний ажлын амьдралын гараа 1-р сургууль хийсэн гэдэг шиг 1-р сургуулиас 1-р сургуулийн та бүхэн мэдчихэл лаборатори гэсэн хэв шинж байсан. Тэнд бол өөрөөр хэлбэл хамгийн анхны хичээлийн туршилтыг хийж үзээд болж ивэл нийтэд зарладаг, болохгүй бол нийтэд зарладаг. Одоо миний санаж байгаагаар нэг монгол хэл бичих анги байсан. Би тэрнийг ягаад яг сайн сандаа гэхэлэр нэг дөнгөж 4 төгсөх 5 дугаар ангид нь би ороод самбар 4-ийн хичээл дууссан чинь нэг хүүхэд багшаа та монголоор хичүүлэх үг нь би чинь самбар 4-ийн хичээсэн байна. Юу гэсэн үг вэ? Би самбар 4-ийн хичээ ярьсан. Би монголоор шүүгээр хичээсэн чинь та кириллээр хичээд байна. Бид нэр өнөөдөр эм үсгээ үтсэн гинэ. Өөрөөр бүтэн дандаа монгол бичгээр үтсэн хүүхдүүдэд одоо дөнгөж кирилл цагаан талаар ороод эм үсэг орж яхад би тэрийг мэдэхгүй самбар 4 юм бичсэн байсан байхгүй. Тэгээд тэрнээс хойш бодтыг. Эндэж ямар хүүхдүүдэд яа заах вэ гэдгээ бодгон. Тэрнтэй адилхан энэ хүүхдүүдийг ингэж явуул яах вэ? Ийм туршилт хийвэл яах вэ? Одоо жишээлбэл ялангуяа тэр гүнзгийрсэн гэдэг сайн хүүхдүүдэд жишээлбэл зарим хичээлийг 2 цагаар биш 1 цагаар оруулаад багцтай. Тэгээд илүү цаг гарвал илүү цагт нөгөө математик хөгжүүлье гэдэг ч юм уу. Ийм олон туршилт. Хагас өдөр болгон ажлын 6 өдрөж 5 болсон шүү дээ. Тэгэнгүүт эсэргээр манай математикийн одоо миний санаж байгаа Эрдэнэ ах санаачилсан. Хамгийн анхны олон улсын олимпиадын алтан медаль шавь авч ирсэн. Тэгэл бидэд хагас өдөр болгон хүүхдүүдээс сорил авдаг. Албисоо тэнд амралтын өдөр болчиход байдаг. Бидэд болохоор эсэргээр энэ хүүхдүүд ингээд амрах юм бол бидний энэ юу одоо хийж байгаа ажил одоо арай өөр төвшөнд очино гэл
Гэх мэтлээ ингээл юм туршиж үзсээр байгаа л тэр үр дүн дээрээ нэг хөвдөг байсан. Энэ давуу талаа ашиглаад ер нь яавал Google сурах хэрэгтэй болоо. Тэгээ саяны яриад байгаа хүүхдүүдийн юу ингээд сонирхоод хараад үзсэн чинь олимпиадын засаж байгаа хүмүүсээс надад санал хэлсэн. Багшаа танаа хүүхдүүд яагаад ингэ сайн бичдэг юм бэ? Одоо танаа хүүхдүүдийн бодолтыг харахад уншиж үзэл за энэ юм бэ, энэ юм бэ ойлголоо. За энэ зөв бэ, энэ буруу байна засахад амар гинэ. Гэтэл өөр хүүхдүүдийн бодолтыг харахад нөгөө юу байхгүй. Юу хийсэн мэдэгдэхгүй энд ингээд нэвчдэг. Нөгөөх нь юу хийчих гэдгийг өөрсдөө бодох хэрэгтэй болдог. Ингээд сүлд нь зарим нь хахлаа, зарим нь үрдэн байна. Олимпиад дээр одоо хүүхдүүд ингэдэг байхгүй. Бодлого хамгаалт гэж юм байдаг. Тэр нь яг хөөхлөөр хүүхдийн санааг уншиж байгаа хүн ойлгохгүйсэн гэж болно ш. Тэгэнгүүт оноо жишээлбэл яг өөрийнхөө хэмжээнд тэр хүн оноогоо тавьчаад бодсон хүн орж ид би ийм учраас ингэсэн байхгүй юу гэдгийг хэлж өгөөд тэр нь болж ивэл оноог нөхөж өгдөг. Тэр нь алдаатай байл ийм алдаатай гэж засдаг. Ийм процессыг бодлого оноо хамгаалт гэдэг байхгүй. Тэгээд тэндээс нь эхэлж санаалаад ер нь манай хүүхдүүд те түрүүн ярьсан олон улсын олимпиадад өндөр амжилт гаргаад байгаа. Олон улсын өндөр амжилт гаргаад байгаа нь нөгөө талаас математикийг ийм сайн нөгөө бичдэг болсон. Нэгдүгээр сургуулийн тэр нэг уламжлалт нэг арга зүй. Бүр самбар дээр ингэж бич. Одоо энийг ингэж явуул ингээд багш нар нь одоо тий яг хоо шар багш мэдээж яг зааж өгөөгүй. Гэхдээ ганц нэг ярилцчихсэн. Тэр наран гэрлэгч манай мундаг багш байна. Тэрнтэй адилхан манай бүрэгдөрж багш. Гэл ингээл баяраах гэл ингээд тэр хүмүүсийн самбар дээр бичиж байгаа энэ юмнууд ингээл бүгдээрээ бид нар иймэрхүү байдлаар ингэж хүүхдэд яв. Энэ хүүхэд энэ бодлогоо ойлгосон гэдгийг нь цаасан дээр ингэж бичүүлье. Гэсэн ийм байдлаар бид нар явсаар байгаад ерөнхийдөө хүүхдүүд амжилт гаргаж байгаа шатны унших чадвар уншаад тэрнийг асуудлаа зөв бүснө ойлгосон уу? Хоёрдугаарт нь бичих чадвар өөрөөр хэлбэл цаасан дээр бичсэн юм хүн ойлгож гин үү? Энэ дээрээс болоод бид нар ингээд илүү амжилттай яваад байгаа юм гэсэн үднээс зориуд энэ унших бичих чадрыг нь хөгжүүлье. гэж ингэж оруулж бичсэн. Ер нь бичих чадрыг сайжруулахын тулд дахин бичүүлээл авах уу? Яаж ер нь сайжруулах зүгээр вэ? Бичих чадвар гэхлээр мэдээж одоо бас л адилхан ерөнхийдөө аюу байх гэдэг юм л та. Нөгөө дахин бичихтэй биш. Магадгүй бичих чадвар гэхлээр яг өөрийнхөө ойлгосныг цаасан дээр найруулж бичих. Би энэ талаар санаандгүй байж байгаа бас нэг олсон юм. Нөгөө нэг мундаг хүүхэд маань MIT-д сурж байгаад надад нэг заавал орох хичээл донд нөгөө юу гэж байсан. Утга уран зохиолч тийм хичээл. MIT-гийн нөгөө бид нар математикийн мундаг сургуульд яагаад энэ хичээл заавал ордгийг гэсэн чинь энэ багшаас нь би асуусан ингэж хариулсан. Эрдэмтэд бай. Та нар бол энд яг үнэлээ суралцах гэж биш, бараг нээлт хийх гэж ирж байгаа. Яг та нарын бодож байгаа юм бүх юм стандартын дагуу бичиж байж дараагийн хүмүүс уншиж ойлгох. Тэгэхгүй бол та нарын бичснийг уншиж ойлгохгүй бол та нарын нээлт чинь юу ч болно. Тийм учраас үндсэндээ бичнэ гэдэг нь те нэгдүгээр одоо цэгцтэй бичгээс гадна айл нь хаана авах хэвээр. Хаана одоо бичүүл хүн тусах уу те. Одоо биднийхээ заримдаа нэг хэмжээс хоёр хэмжээс тэднэр гэж яриад байгаа. Одоо сүүлийн номнууд дээр болохоор хоёр дээр нэмэх нь 3 гэж бичсэн байхад ард нь шууд үргэлжлэгч доор нь эдгээр тавьдаг ч юм уу. Иймэрхүү байдлаар бичих тэр нэг техник. Бичихтэй ямар үг ашиглах вэ? Ийм үг ашиглавал цаанаа математик холбоос нь ингэж орж ирнэ. Ийм үг ашиглавал ийм байдлаар орж ирнэ. Гэх мэт нөгөө лог холбоосоо бодож иж одоо энэ дээр одоо манайх нээлттэй хуулийнхантай адилхан гэсэн. Хуулийнхан нэг таслал тавихад утга нь өөр болно. Нэг цэг тавихад асуудлын шал өөр болно гэдэг шиг ашиглаж байгаа үг үйлбэрчлээ тэрнийг нь л ерөөдөө бичих чадвар гэж ярих гэдэг байхгүй. Тэгэхээр яг бичсэн дээр нь уншиж үзэл тодорхой хэмжээний чи энийг чинь харахад би ингэж ойлгож чинь, энийг чи харахад ингэж ойлгож чинь гэх мэтлэн л нөгөө ярилцаж бичих чадварыг нь өөрчилнө гэсэн үг. Унших чадрыг сайжруулахдаа ер нь яаж одоо мэдээж нөгөө бодлого яг сайн зөв ойлгохын тулд унших гэдэг чинь зөвхөн нөгөө чангаар дуудаад жигнэлээд байхаас илүү яг нөгөө ойлгох гэдэг үг нь аюул цог яваад байгаа шүү дээ. Тэрэн дээр та юу гэж бодож байна? Тэгээд би энэ дээр сонирхолтой нэг зүгээр юу яа л та. Мэдээж энэ ярилцлагаж байгаа хүмүүс бас сонирн байж байгаа. Камерын яг энэ үх хэсэг дээр нь
Тааруулаад өгөөч. Ер нь дараа нь бас энийг нөгөө Тий. гоё зургаар тодруулчих тий. Зургийг яг За тэгэхээр одоо энэ өгүүлбэрийг сонирхоод уншаад үзлээ л да. Харгалзуулан холбоод олон дотоод үрсийн ард байгаа хаалтанд ийм тэмдэг зураараа л гэсэн ийм үйлдвэр байгаа байхгүй. Энэ одоо зориуд бид нар зарим ажлыг ийм бага ангийн хөвгдөд болгох чинь энэ бүр 1-р ангиас хийдэг ажил. Яг одоо ингээл энэ дасгалыг хийлгээд ирэхлээр харгалзуулан холбоод гэсэн үгээ ойлгох хүмүүс гарч ирнэ. Тэгэхээр тэр хүмүүс багшаас харгалзуулан холбоод гэж юу гэж байгаа юм бэ гэд асууж чадчихвэл энэ хүн чинь уншаад хийх юмныхаа зорилгыг тодорхойлчих гэсэн. Мэдээж харгалзуул холбох зөндөө олон арга байж болно. Номон дээр иймэрхүү юм байгаамаа гэдэг заагаад өччихлөөр энийг харгалзуулан холбоч. Тэгвэл одоо артлан хаалтанд нэг тэмдэг тавих нь тийм. Энэ хаалтанд тэмдэг тавихлаар би одоогоор яг үнэлээд маш олон хүнтэй ажиллахад туун цөөхөн хүн хийдэг дасгал. Юу гэхээр бүгдээрээ энд нь үзгээр юм харандаагаараа зүгөө тавьчихдаг байхгүй. Тэгэхээр юу алдсан байдаг гэхээр улаан өнгөөр тэмдэглэсэн үү гэдэг дээр л алдаа гарцсан байдаг. Өөрөөр хэлбэл энэ жижигхэн мөрийг уншаад би улаан өнгөөр тэмдэглэх юм байна гэдгээ хүн ойлгож авах хэрэгтэй байхгүй. Энийг л магадгүй ихний унших чадвар гэж явчих гэсэн. Гэх мэтлээ одоо нөгөө яг байгаа зүйл дээр анаа дүгнэлт хэлээд нэг асуудлыг бодчихлоо гэж үзэхэд магадгүй тэр асуудал маань яг бүрэн гүйцэд болсон уу? Эсвэл зөв ойлгосон уу? Гэдгийг л нөгөө ярилцах энэ чадварыг унших чадвар гэдэг байхгүй. Тэгэхээр саяны одоо юунуудыг сая дасгалыг би багш нарт юм уу хүүхдүүдэд хэлэхлээр яг улаан өнгө асуух надаас туун цөөхөн бит. Иймэрхүү л нөгөө байдлаар эхний байдлаар хийгнэ. Сүүлдээ нэг ийм хаалтаандаа засаад эхлэхээр хүүхэд энэ бодлогон дээр ийм юм байгаа юм байна. Энэ бодлого ингэж орж иж чинь гэж ахаал түрүүний хэлдэг нөгөө логик холбоос. Тэгээ энүүнийг яаж зөв засах уу гэх мэтлээ орж ийн гэсэн. Нэг хошин шог юунууд дээр яадаг л нэг ийм дасгал яадаг. Би өөрөө бүр энийг хүн бодуулж ирсэн учраас надад амар сурвалжтай байсан. Завин дээр нэг гэр бүлийн юу гэдэг 2 аав 2 хүү явж байна. Хэдэн хүн байгаа вэ гэл. Тэгэл 4 гэхлээр 3 гэл. Тэгэл заавал нэг 3 сар үлээлэх гэдэг. Тэгэхээр энийг бол бид нар өөрсдөө хамгийн анх тэр бодлого оруулж ийл ингээл 3 байх хэрэгтэй гэл ингээл засаал явуулсан байхгүй. Тэгсэн чи одоо гинт эргээ бодоход яагаад 4-ийг үүсгээд байгаа. Үнэхээр 2 аав 2 хүү чинь 4 хүн байхыг болоо зөвшөөр шүү дээ. Тэгвэл одоо буцаагаад асуудал нь юу гэж хэлэх вэ гэхээр завин дээр нэг гэр бүлийн хүмүүс явж ий. 2 аав 2 хүү байсан бол гэвэл одоо асуудлын хариулт нь тодорхойлж. Ганцхан тэр нэг гэр бүлийн гэсэн үгнээсээ болж. Тэр чинь хэрвээ 2 аав нь ах トゥ байлаа гэд хүүхдүүд нэг гэр бүл биш болчих. Тийм учраас тэр 4-г хариу одоо үүсгэж эхэлж байгаа. Эсвэл зүгээр математикчдын биднэрт байдгаар завин дээр 2 аав 2 хүү явж хамгийн цөөндөө хэдэн хүн байгаа вэ гэвэл одоо тодорхой бол. Иймэрхүү нөгөө бодлогын өгүүлбэрээр дамжуулж тодорхой бус байдлыг бас хүүхдүүдэд гаргуулахгүй тэрнийг энэ асуудлыг л нөгөө унших чадвар бэл. Эсвэл одоо юу гэдэг нь олон хариутай бодлого байж болно. Нөгөө зүг гой зурагтай бодлогон дээр аль нэг дугуйл гэж хэлсэн баг тэгвэл ганцхны дугуйлдаг байхгүй бүр сурцсан. Гэтэл тэрэн дээр хүн тайлбар хэлээд олон утгатай юм хариулт байж болно. Гэх мэтчлэн иймэрхүү бусад боломжийг л нээж өгч байгаа санаатай. Таны энэ энгийн бүхэн энгийнээр суралцах гэдэг энэ ном маань нийт хэдэн суурал байгаа вэ? Ер нь юуны хувьд одоо насны хувьд хэдээс хэддүгээр ангийн хүүхдүүдэд илүү тохиромжтой гэж бодож байна. Тэгэхээр энгийнээр суралцах ном бол яг одоогоор яг 6 бэлэн болчиход байгаа. 7 дахь нь үндсэндээ хэлж байгаа шиг эхний 3 дасгал нь болохоор логикийн дасгал. Логикийн дасгал гэдэг нь яг хөлөө саяны бидний ажилласан энэ унших чадвар хэл зүйтэй дасгал учраас миний алсын зорилго бол 1-р ангийн хүүхдүүд эхнээс нь сураасаа. Гэхдээ түрүүний ярьсан нөгөө PISA шалгалтын дээр тодорхойлогдоод нэгэнт анханасаа энийг бид нар дасах хийх ёстой бол энэ анги өгслөө гэд хүүхдүүд сурчихгүй шүү дээ. Тэгэхээр магадгүй дотроо миний бодож эхэлж хийжсэн юм гэхээр эх жил 2026-нд PISA шалгалт өгч байгаа хүүхдүүд магадгүй хийж үзээсэй. Эсвэл ЕШ-д орохоос өмнө бүр эсвэл одоо нэг SAT өгөхөөс өмнө
хүүхдүүд монгол хэл дээр эхлээд энэ асуудлаа ойлгодог болчвол дараа нь англи хэл дээр тэр асуудлуудыг ойлгоход асуудалгүй боломжтой болно гэсэн. Тэгэхээр ер нь бол миний алсын зорилго нь болохоор бага ангиасаа эхлээ хийгээ сурчих юм бол дунд ангидаа ороод цаашаа нөгөө сонирхол нөгжөө явах хүүхдүүд бол хэрэгтэй. Тэрнээс биш яг нөгөө сурах хүчиг шиг, цөм хөтөлбөр шиг энийг нэгдээ, энийг хоёртойг зааж ихэд бас жоохон учир дутагдaltaй байна. Ер нь бол математикийн хичээлийг яг логиктойгоор тийм мөн чанартайгаар нь одоо асуудлаа ойлгож боддог гэдэгт яг нөгөө хувьдхын талаас нь ярьж байгаа гэсэн үг шүү дээ тий. Түүнээс яг тооцооллын үед 12 дугаар ангийн хүүхд мөртлөөсөө саяны асуултыг хийж чадахгүй ч байж болно гэсэн үг шүү дээ логик ойлгоод. Тэгэхээр ер нь нэгээс 6 бүлэг явчаад 7 бүлэг бас яваад ингээд дуусна гэж харж байгаа тий. Тий яг нөгөө би солонгосын 7 өнгийг бэлэгдээд ерөнхийдөө дуусах биш. Ямар ч байсан эхлээд энэ алхам хийцэн байхад миний тооцоолж байгаагаар дараа нь хүүхэд математика хийх үү, физикээ хийх үү, химээ хийх үү, биологи хийх үү, одоо компьютерээ хийх үү гэдэг ч юм уу тий. Энд бэлэн болно гэсэн үг байна. Сэтгэлгээний хувьд, онлын хувьд ерөнхийдөө бэлэн болоод цаашаа хүүхэд өөрийнхөө хүссэн нарийн мэргэжлийн юмыг хийхэд их төхөн болно. Одоо яг л адилхан би бас олог байгаа гэхдээ л сүүлийн одоо том сургуулиуд бол заавал үздэг юм биологи байгаа байхгүй. Тэгэхээр би одоо яагаад биологийг заавал үзээд байна гэдэг талаас нь зөвхөн хувь өгнийхээ хувьд бол судалгаа хийгээл явж байгаа. Тэгэхээр эхлээл ямар ч байсан шинжлэх ухаан судлах гэж байгаа. Зүгээр сонирхож байгаа хүмүүс эхлээд энийг нэг хийгээд энээ цаана гарчаасаа тэгэх юм бол дараа нь өөрийнхөө ер нь хандлага нь арай өөрчлөгдөх болов уу гэж найдаж байна. Ер нь та тэгш ухаан сургууль дээр ер нь энэ юу сурагч гэж яриа шүү дээ тий. Тийм нэмэлт хөтөлбөрөөр ингээ хэрэгжүүлээд явж байхад ер нь хүүхдүүдээр гарч байгаа өөрчлөлтүүд ямар вэ? Мэдээж хүүхдүүдийн хооронд одоо шилэл хичээл дээр хандах хандлага бол эрс өөр болдог. Тийм энийг бол би дангац тэгш ухаан хийсээ гадна үе цай гэж сургууль дээр сонирхолтой байдаг нэлээд олон хүүхдээр сонирхож бодож хийлж үтсэн. Бас хөдөө орон нутгийн багш нарт нэг иймэрхүү ерөнхийдөө байх юм гэд найдлан бол Дорнод аймагт очиж бас багын багш нарт нээж үтсэн. Тэгэхээр ерөнхийдөө багш нарт тийм үү хийгээл үтсэд бүгдээрээ эхлээл маш амархан байна гэдэг ингээд явж байгаа л сүүлдээ гинт асуудлыг нь тайлбарлаад эхлэнгүүт өөртөө ойлгож эхэлдэг. MIU гэсэн сургууль дээр бас багын багш нарт ярьж байгаад нэг Ахмад багш эсээ уучлаарай нэрийг мартчихчих. Тэр багш бас чи би одоо 40 хэдэн жил ажиллаад хэвчээд гарсан хөө яг үннийг хэлэхэд энэ багшийн хичээлийг сонсож байгаа дараа маш олон хүүхдэд зарим талаасаа буруу мэдээлэл өгч ийсэн да харамсаж байна. Одоо уул энийг ингээ сайхан авцсаад ингээ сайхан ядаж тий. Одоо стажийн төрөний ярьдаг шиг багшийн хэлж байгаа зүйл алдаатай байж болно гэдгийг хүүхдэд ойлгуулчвал хүүхэд өөрөө тэрнийг багш алдаж ийсэн үү, алдахгүй ийсэн үү гэдэг өвөндөө чадвартай болчвол их сайн. Их мэтлэн ерөнхий төвлөлт яа. Тэгэхээр манай сургуулийн хүүхдүүд бол ахлах анги байсан ч богинохоо хугацаанд мэдээж 1-р ангийн хүүхдээр жилийн хугацаанд үдчихэж байгаа юмыг 6-р ангийн хүүхд бол 1 сарын хугацаанд бүр 9-10 ангийн хүүхднийг 7 хоногийн дотор ч юм уу судлахаар иймэрхүү баримжаагаар заавал судалж цаашаа явдаг. Иймэрхүү хөтөлбөр байгаа. Энэ хөтөлбөрийг ер нь танаас сургууль сурдаг өөр сургуулийн хүүхдүүд суралцах боломж байдгүй. Мэдээж одоо яг энэ хөтөлбөрөө бол мэдээж сонирхоод авах юм бол би энэ тентгийн багш нарт бол зөвлөгөө байдлаар заах маш их дуртай байгаа. Яагаад гэвэл мэдээж миний гол зорилго нь би өөрөө 20 жил 30 хэдэн жил өнөөдрийн сургууль гэж явж байгаад зарим алдааг нь ажигласан. Магадгүй багш нар маань энийг төрүүлээд бас адилхан хараад үнэхээр хамтарч ажиллаад нэрээ тийм байх зүв байх гэж асаад явбал сайн байна. Эсвэл багш хурдлаа хэлж байна. Ингүүл зүг үгээд хэлвэл бүр сайн байна. Тийм учраас чадвал улсын хэмжээнд бас ганц нэг зөвлөгөөх нодлонхөд Дорногов аймгийн багш нарт бас явсан. Гэх мэтчлэн гээл одоо хичээлээ ингэж орё тэгж орё гэхэл харилцаж явж байгаа. Түүнээс гадна одоо энэ нэг манай сургууль дээр дан ганц энгийн хөтөлбөрөөс гадна гадуур мэддгээр нь R3 гэдэг математикийн залуучууд бас нэг юуны компьютерийн мэдээлэл зүйн ийм 2 хөтөлбөр давхар явж байгаа. Тэгэхээр бидний ойрын зорилго энэ хөтөлбөрөө цахим хэлбэрт оруулаад тэгээд нийтэд одоо юу гэдэг одоо
зайн одоо хол ойргсон зайн хязгааргүйгээр хүмүүст бас хүрэх боломжийг судалж байна гэсэн үг. Тэрэнд нь болохоор Cortec гэдэг компаниас гоё цахим байдал руу илжүүлэх асуудалд хамт ажиллаж байгаа. Ер нь цахимаар суралцах гэрэг дээр таны байр суурь ямар байдаг вэ? Ер нь хүмүүсүүд чинь ковидын үеэр цахимаар нэлээд суралцаад бас үдэн зарим нь муутай ах шиг байна гэж нэг юм яригдаад байна шүү дээ. Энэ бол мэдээж нөө багш болгоны арга барил талаасаа хамаарат бол өөр үр дүн гарсан баг. Таны хувьд цахимыг яаж ашиглавал илүү үр дүн гаргаж чадна гэж харж байгаа юм? Яг цахим сургалт гэхлээр гол нь яг одоохондоо эргээгээд нөгөө BTD-ийн юуг цахим сургалт гэж байна нөгөө түрүүн тодорхойлт гэж ярьсан шүү дээ. Тэрэн лүгээ л эргэж орох гэдэг. Магадгүй зарим сургууль, зарим эцэгчүүдийн үйлдэлээр болоор хүүхдүүдийнхээ бүртгэлийг цахимаар хийчээд магадгүй хүүхдүүдийнхээ эрцгийг цахимаар хийгээд дүнгээ гарсан гэдгийг эцэгчүүдэд цахимаар өгөөл энэ харьцаагаа цахим сургалт гэж ойлгоод байгаа шүү. Тэгэх юм бол одоо яг энэ цахим сургалтаа юу гэж ойлгосоос хамаарна гэж байгаа нь энэ тохиолдолд мэдээж цахим сургалт болж байгаа ашиг болчих. Өөрөөр хэлбэл тэнд бол яаж юм гэхээр багш хүүхдүүдтэй харьцааны тухай асуудлыг авч үзэх болох гэдэг шүү. Манай сургууль дээр зориуд хэрэгжүүлэх гээд байгаа тэр R3 залуучуудын хөтөлбөр болохоор яг үгээр хичээлийн агуулгыг хүн яаж хүүхдүүд яаж өөрийнхөө төвшөнд сайжруулах вэ? Яг үннийг хэлэхэд эхний 2 жил бол би хүүхдүүдийг шалгаад боломжийн ийм чадвартай хүүхдүүдийг цааш нь авч сургаж ирсэн бол энэ жилээс би энэ залуучуудтай хамтарч ажиллаж байгаа учраас эргэлзэх зүйлгүйгээр тодорхой хэмжээний хоцрогдолтой хүүхдүүдтэй ажиллая гэж бодож байна. Тухайлбал хичээл дээр 10 хүүхд ороод ирлээ. 10 хүүхд ороод ирээд би нэг өнөөдөр хичээл заалаа. Тэгэнгүүт манай энэ залуучуудын хийж чадсан асуудал юу гэхээр энэ 10 хүүхдэд 10 өөр төвчний бодлого. За тэгэхээр хүүхэд болгон өөр өөрийнхөө төвчний бодлыг бодох. За бат гэж нөхөр ингээ бодчихлоо. Тэгвэл дараагийн арай хүн бодлого бодчих. Гэтэл дорж гэж нөхөр нөгөөдх нь бодож чадахгүй бол хариу нь яах байсан бэ гэж асууна. Тэгэхээр магадгүй ийм хариу гарах байсан. Ингэж бодох байсан гэдэг нөө хиймэл оюугаан заагаад өгч. Тэрүүний нь одоо оруулсан багш тий. Тэгэнгүүт дахиад би бодоод үзье гэхлээр дахиад шинэ хөлбөр гаргаад өгч. Тэгээ өөрөө тэрнийг бодож чадчихвал минь болчлоо ч тэгээ цааш явчих. Нэг хүүхд 2 3 бодож чадахгүй бол стажийнхаа ангид сууж байгаа багшаас тий одоо нэг зөвлөгөөг авч эхэлнэ. Энэ ингэж байгаа ч тэгээ нөгөө нэг амьд харьцаа үсээд магадгүй амьд харьцаагүй цаашаа хүмүүс нь явах гэдэг шүү дээ. Хүүхд багш тэгэхээр тэр үед одоо энэ нөхөрт бол очиж заахгүй болохгүй нэгэд. Тэгээ тэр нөхөрт очиж заагаад магадгүй ойлгонгууд нахаал яг адилхан төстэй бодлого бодъё гэл. Гэх мэтлэн нөгөө хиймэл оюугааны тэр бодлогын сангаа зохиодог тэр чадварыг нь ашиглаад ингээд сургалтын дээр хүүхдийг ойлгоод явбал хичээлийн 40 минутанд зарим хүүхдүүд нь өөрийнхөө чадж байгаагаар бараг 20 30 бодлогод зарим хүүхдүүд нь 5 10 бодлогод ямар ч өөр өөрсдийн төвшний асуудал хийхлээр нөгөө BTD нөгөө танхимын сургалтаас давуу тал байгаа. Нөгөө танхимын сургалтын дээр чинь ингээл ард бодлого өглөө сайнууд нь дөрвж бодлоо муунууд нь яг үнийхлээ хууллаа тэгэл ингээл уцшаа мэдхгүй гарч явдаг байхад асуудлаа шийдэг. Хөшөөний цахим сургалтын давуу тал 2021 онд яг ковидын үед танхимаараа хичээлж болохгүй ангууд нөгөө нэг олимпиадын мундаг хүүхдүүд маань бид нэг цаг гаргаад юугээр яг тэр цагтаа ингээл ороод за одоо яах вэ? Хинээ энэ бодлого яах вэ? Бид нар бодлого тавиал энэ бодлогыг юу гэж орчуулах вэ? Тэгэл одоо нөгөө олимпиад орж байгаа хүүхдүүд чинь дан ганц математикээс одоо нөгөө бодлогоо эхлээд англи дээрс орчуулах дасгал явдаг. Тэгэл за одоо ингэсэн бэ. Тэгвэл бодлолтон дээр нь юу анхаарах вэ? Зургаа яаж зурах вэ? Гэдгийг ингээл цахим байдлаар бид нар оролдоод хийгээ явсан. Тэгэл 2021 оны тэр улсын олимпиад дээр их гоё том ангит нь өнөөлт. Тэгээ бага ангит нь хамбэлэг гээд 90 эрсдэд би тийм багшилж ирсэн. 2 хүүхэд авраг авч ирсэн. Өөрөөр хэлбэл 2 ангилал улсын олимпиадлахад тэр 2 хүүхэд авч. Тэгэхээр би тэндээс юу ажигласан гэхээр сайн хүүхдүүдэд энэ маш ашигтай. Өөрөөр хэлбэл над дээр ирэхийн тулд магадгүй тэр хүүхднийг автобусан суугаад ирлээ 30 минут. Харихын тулд 30 минут. Төгж ирэх юм бол 2 цаг тий. Тэр цагаа баг бид нар ингээд суугаад компьютераар суугаад хооронд харилцаж байгаа. Иймэрхүү бас тодорхой хэмжээний амьд харьцаа үүсгээд ингээд явах боломж байгаа. Тэгэхээр цахим сургалт гэдгийг ахиад хэлэхэд юуг ойлгож ийн гэдгээс хамаараа явна. Хүссэн хүсээгүй бид нар ийм цахим сургалт руу шилжих ёстой. Төрөний л ярьсан. 20 жилийн дараа гэхэд миний бодлоор бол тий баг багш байхгүй бол. Хүүхэд өөрөө
би ийм юмыг ингээд ойлгомоор байна. Гэт хэлэнгүүт одоо 20 жилтгүүдээ ChatGPT бол хангалттай хариулж штэ. Гэхдээ одоо жишээлбэл муу юуны сайн юмны муу тал гэдэг шиг ChatGPT зарим тохиолдолд зориуд буруу хариулдаг болгосон. Яагаад гэвэл хүмүүс нөгөө материалын судлангуудаа шууд автоматар нөгөө ухамсаргүйгээр нөгөө хуулаад байгаа учраас тэгэнгүүт энэ дээр юм алдсан юм шиг хөр тийм байна гэж засч өгч байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл тэрний буруу зөвийг таньдаг хүнд цаашаа зөв ажиллана гэсэн. Энэ шиг одоо судагдхуун дээр хүүхэд ороод энэ асуудлыг мэдмээр байна. Тэгээд ингээд хариулаад байгаа гэвэл яг үннийг хэлэхэд заавалчгүй танхимын ард суугаад их багш иргүй. Сая шиг гацчих юм бол багшаас магадгүй зөвлөгөө авалт тий. Төрөөнийх шиг компьютер асаж байгаа хоёлаа ингүүл яаж ин тэгвэл яаж ин зөвлөгөө авч. Иймэрхүү байдлаар сурах боломж гарч ирэх учраас ерөнхийдөө би 20 гэдэг нийтээрээ гэсэн үг. Нийтээрээ бол 20 жилийн дараа аяг болвол юм багшийн одоо ажил шал өөр болцсон явж байгаа үгүйсэхгүй. Тэгэхээр тэнд бэлдэж байгаа учраас бид нэр өнөө маргааш бол тий яг хүүхдүүдэд ядаж стажинхэн англи хэлний төвшин ямар болох вэ? Шинжлэх ухааны нэр томьёогоо яаж олгодог болох вэ? Буцаагаад томьёо тодорхойлтны яадаг байх вэ? Стажинхэн компьютер дээр бичихтэй яаж стандартын дагуу бичих вэ? Энэ бүгдийг л ингээл гоё цогцлоогоод ирэх юм бол астаа бол багшгүй энэ сургалт зохиолох байх гэж бодож байгаа. Саяны тэр анги дээр 10 хүүхдийн одоо төвшин өөр өөр гэж тэгж шүү дээ. Бодлогод санал болгоод бодож явнаа гэд. Тэнгүүд багшийн хувьд болохоор танхимдаа яг нөгөө онлайн логикийнхаа ойлголтыг өгөөд тэрнийхэн дагуу бодлогуудыг системээр өөрө гаргаж өгөөд хүүхдүүд өөрсдөө бодож явна гэсэн үг шүү дээ. Зөв тийм. Одоо энийг бол тий юугаар яг нөгөө туршилтын хувьд гэх юм уу та тий манай үзэгчид сонирхол мэдж байгаа R3 гэж үзэх юм бол R3 сургалт математик сургалтын төвгээд эдгээр бол сүүлийн 3 жил яг энэ дээр гардаг ажилласан. Яг одоогийн байдлаар бол бидний нэг Е-шийн бодлого. Е-шийн бодлогон дээр хүүхдүүдэд өгөөд төстэй бодлого гаргаж ирээд ингээ явах энэ дадлага бол хийгээд уршицсан. Одоо тэгэхээр манай сургуультай эдгээр маань нийлээд яг сургалтын орчинд ганц Е-шийн биш бусад сэдвүүд дээр энийг яаж ингэж ашиглах гэсэн иймэрхүү алхмуудыг явьж байгаа. Тэгээд мөн л адилхан тэр ганцхан энэ юугээ бодлого ашиглахаас илүү тэр компьютерийн тий компьютерийн чиглэлээр бид нар мэдээлэл зүйн чиглэлээр яаж ажиллах вэ гэхээр зүгээр нэг юм хідэн юмыг нийлүүлээ тоглоом зохиогоо суух шээ. Бид нар жишээл манай сургуулийнхны хувьд болохоор 6 дугаар ангиас эхлээд компьютерийн хэлүүдийг нь заана. Мэдээж одоо хэлээ заасны дараа хүүхдүүдийн сонирхолтой бодлого бодох талаас нь заана. Тэр бусад одоо гоё юм аа бол гадуурсарч болно шүү дээ. Тэгэхээр одоо зарим яг үннийг хэлэхэд сургуулиудын манайх код бичдэг гэдэг байгаа. Очоод үчлээ зүгээр нэг гоё нийлүүлээд гоё тоглоом юм уу гаргаад ингээд энийгээ код бичдэг гэдэг. Энэ бол бас миний хувьд бол жоохон дутагдaltaй санагддаг. Тэгэхээр манай сургууль дээр бол энэ жил инженер суралцгуу дээрээ саяны гоё хөтөлбөрүүд нэмэгдээ байна. Ер нь нөгөө сургууль гадны юмнууд дээр мэдээлэл зөө кодчлал програм хангамж гэдэг ингээд явж байгаа шүү дээ тий. Хиймэл оюун AI гэж яв. Тэгвэл энэ сурлагтун агуулгуудтай математикийн хичээл яаж уялдаж байгаа вэ? Энийг яг гоё нарийн юуг та тайлбарлаж өгөөч. Ер нь хүүхдүүд энийг юу гэдэг код хичээл сурчвал би одоо програм хангамжийн программист болчихлоо, хөгжүүлэгч болчихлоо гэдэг. Гэтэ яг програм хангамжийн инженер, хөгжүүлэгч гэх нөгөө ялгаанууд бол байгаа л да. Тэгэхээр математикийн хичээлийн яг суурь нь юун дээр яг яаж нөлөөлж байгааг та гоё тайлбарлаж өгвөл. Одоо ийм л гэсэн үг. Одоо жишээлбэл түрүү ярьсан 1-р сургуулийн давуу тал байсан гэдэг нь намайг 88 онд 1-р сургуульд ороход 78 Pravats гэх компьютер. Тэр үед болохоор байгууллагад нэг байдаг байхад бүр сургууль дотор ийм компьютертай. Тэгээ бид нэр тэр үеийн олимпиадад ороход би сандаа олимпиадад ороход юу байхгүй, компьютер байхгүй бид нөгөө зурж мураад ингээд ийм хийнэ. Тэгээ схем, блок схемээр зураад олимпиад орж ирсэн санагдаад. Яг улсын олимпиад нь бол ирэх биш арай нэг компьютер яард. Тэгэхээр юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр хиймэл оюун ухааны хөгжил гэж яриад байгаа тийм. Энэ бүгдээрээ л буцаагаад ямар асуудал орж ирэх вэ гэхээр үндсэн хэлний юу юм бэ? Компьютер гэдэг бол
үндсэндээ 0-1 гэсэн хоёрхан цифр мэддэг, өөр цифр мэддгүй нөхөр. Математикууд хоёртын тоолын систем гэж. Зөвхөн хоёрхан цифртэй тэгэл тэрэн дээр ажилтдаг юм чадвартай. Бид нар болохоор 10 цифртэй тийм. Зөвхөн математикийн түүхэн сонирхоод үзэхээр 6 цифртэй тийм материалч олддог. Бүр 10 хэдэн цифртэй байж болно эднэргээл хідэн ч одоо юу гэдэг ийм оронтой ялгаатай байж болно гэх мэтлээ орж ирж байгаа. Хэдтийн тоолын систем байж болно. Тэгэнгүүт одоо дунд нь яаж юм гэхээр компьютер гэдэг юм чинь хурд. Одоо пентумууд л нэг секундэд сая орчим үйл хийдэг байсан бол одоо орчин үеийн компьютерууд бол нэг 10 сая орчим ч юм уу тий. Тэгээ тэрнээс илүү одоо хийчихэд нэг 100 гараа явж гинэ яаж чинь. Тэгэхээр секундэд тийм олон үйлдэл хийж байгаа учраас компьютер хурдан харагдаад байгаа болохоос биш. Санаа нь яг гэхээр бидний хэлсэн юмыг дунд нэг орчуулагч байдаг. Өөрөөр бид нар нэг юм хэлэнгүүт дунд нь компьютерийг нь хөрвүүлж өгдөг. Тэгээ үйлдэл хийчихэд буцаад хариуг нь бидэрт хэлж өгдөг гэсэн үг тийм. Өөрөөр хэлбэл математикийн бүх холбоос нь саяны нэг унших чадвар. Буюу нөгөө бөгөөд ис гэдэг яг тэр холбоос бүгдээрээ явждаг. Тэгээ тэр холбоосоо зөв ашиглаж хийж компьютерууд одоо нөгөө биднэр зөв хариу. Тэгээ учраас яг цаад схем нь бүгдээрээ юм математик загварчлуу тэрнийг яаж ашиглах вэ гэсэн юмнууд байгаа. Өөр зөвөрлөж хэлвэл гэсэн үг л дээ. Одоо орчин үед бол би хүртэл өөрөө гоё автомат машин ингээл унаал яваад байна тийм. Санаа ганцхан ингээл араагаас олчоод яваад байдаг. Тэгэхэд бол яг үүндээ сүүлдээ машин унахын нэг тийм гоё юм мэдрэхгүй байгаа ш. Харин зүгээр механик араатай хүн байнга ингээл араагаа солиод яваал ингээл ингээ явах лсэн тэр хүн чинь биднээс илүү гоё тийм мэдрэмжийг авч байгаа ш. Тэрэн шиг гэсэн үг. Тэрэн шиг яг математикийг судлаад програмчлалтыг судлахлаар цаад нарийн учрыг ингэж гаргаж ингэ судалдаг. Зүгээр одоогийн код ч гэдэг онцлогоо саяных автомат машин унж байгаа юм шиг л яг ийм юмдаг хооронд нь холбоол ингээл яваад байна гэсэн. Тэгэхээр бол математика заавал системтэй логик гэвч стратегийн унших чадвар холбоосон зөв бийжиж эцсийн үр дүн зөв болно л гэсэн. Тэгэхээр тэр гоё хогтгонуудыг танаас сургуулийн хүүхдүүдтэй бас өгөх боломж нэгдэж байгаа гэсэн үг шүү дээ. Тийм. Ерөнхийдөө математикээс суурилаад шинжлэх ухааны байгалийн ухааны сургууль болох гээд байна гэдэг нь бид нэр одоо яг нөгөө юун талаас үндсэндээ эхлээд түрүүний ярьсан шиг суурийг бэлдээд өгч. Тэрний дараа хөгжүүлэх багуудыг энэ сайхан тодорхойлоод өгье. Одоо манай дээр нэг бардам хэлэхэд нөгөө юу баян гэдэг шиг би одоо шавийн хувьд бол сайхан баян бай. Тухайлбал манай физикийн хичээл дээр бол Отгонбаатар гээд миний өөрийн төгссөн шавь маань хүүхдүүдэд зөвлөгөө өгнө. Оргил болд гээд мөн л адилхан шавь маань олон улсын юуны физикийн кабинетыг яаж туршилт хийх үүсгэн талаас нь бас хүүхдүүдэд сургана. Тэгээ энэ хоёр хүүхдүүд хоёулаа онцлогтой хоёулаа физикийн олон улсын олимпиадаас мөнгө медаль авч чадсан. Тэгээ тэрэн дээр энэ дээр ярианы талбай сонирхолтой. Энэ оргил болд гэдэг хүүхэд өөрөө Солонгост байжгаад тэгээд нөгөө столжинх нөгөө хилний бэрхшээл муу учраас сонирхож интернет уншсаар гад физикийг аягүй сонирхож судалсан. Тэгээ хурж ирээд нэг надаас бодлого асуухлаарэ баг их сургуулийн юм шиг цуваа интеграл давхар интеграл бид нар асуугаад тэгэхээр нөгөөтгин чи намайг шалгаад байна уу юу шалгаад байна гэхээр би багш физик дээр нэг юм хийгээд ингэхээр ингээл тайлбарлаж. Нөгөөх нь ойлгохгүй ч би ингээд яриад байсан. Тэгээд тэр жилийн олон улсын олимпиадад явчаад гудамжинд харалтахтай орог сайн өгөхгүй багшаа нөгөө аргаараа би бодсон бүтэн оноо авцсан юм. Өөрөөр хэлбэл баг 10 жил үздэггүй тий. 10 жил одоо бид нар дөнгөж одоо комплекстай үзэх гэж байгаа чинь тэр хүүхдэд цуваа давхар интеграл эдгээр ашиглаж хагаад физикийн бодлогыг бодцсон. Тэгээ би бүтэн оноо авцсан гэдэг баярлалаа суучсан. Энэ шиг л манай сургууль дээр болохоор физикийн талаас мэдээллийн талаас мэдээж математикийн талаас иймэрхүү сайн баг бүрдсэн байж байгаа. За хоёулынгийн яриа ерөөхдөө бас дуусах тийшээгээд өгч юм. Тэгээд таны бас одоо математикийн хичээл, байгалийн шинжлэх ухааны суурь бэлдсэнтэй ийм суурь сайтай хүүхдүүд бэлдэх юм сургууль үүсгэн байгуулад явж байгаа их хүссэн бас амжилтыг хүсье. Тэгээд танаас сүүлийн асуулт маань болохоор ер нь бол боловсролын завцтай ажиллаж байгаа багш нар те удирдах ажилтнууд энэ хүмүүсүүдэд зориулаад өөрийнхөө зорж яваа зүйлээ болон бусдтай уриалгах тийм гоё уриалга хэлээч гэж хүсэж байна.
Тийм мэдээж энэ ажлын бас эхлэл танаа хамт олон ч гэсэн адилхан боловсролыг яаж орчин үеийн хандлага юу ах вэ гэдгийг судалж гаргаж ирж байгаа. Мэдээж маш олон хүмүүсийг энэ оруулж ирж бас энд дамжуулж хүмүүст их зөв талын мэдээлэлүүд өгч байгаа. Бас их баярлалаа. Мэдээж боловсролын хувьд бусдандаа уриалах гэхээр би өөрөө яг эргээл боддتي. Нэгдүгээр сургууль надад юу болгосон бэ гэхээр стажийн чөлөөтэй ажиллах эрх чөлөө. Одоо юмд чөлөөтэй хандах тий. Одоо мэдээж алдсан ч хамаагүй миний одоо алдаа жишээлбэл одоо гамбол захирал нэг үг хэлсэн бэ тий. Хамгийн анх олимпиадад ороод би болохоор бүр гамбол багшид одоо яг үннийг хэлэхэд би энэ жил арга 2-3 медальтай ирнэ гэж амлаж явсан. Яг тухайн үед нэг амлсандаа хүрч чадаагүй хүрч ирэхэд өөдөөс гамболог шаарч байгаа нэг хэлэхгүй чи чаддсан бол дараагийнхаа одоо наад амжилтаа үзүүлэхгүй юу гэдэг. Яг би бараг худлаасан тэгээ амлсандаа өрөөгөө ажлаас гардаг ч юм уу гэсэн ойлголттой очиж байгаа юм. Тэгэхээр намайг одоо юу гэдэг нь жоохон хөөхд гэж бодохгүй тий. Иймэрхүү итгэлтэйгээр бүр стажийнхэн одоо хүмүүс ярьдаг маш их эрх чөлөө ингээд ажиллах юмар өгч ирсэн баг. Тэрнтэй адилхан удирдлага боловсын салбарын удирдлагуудын хувьд тий. Ер нь бидний хувьд юу гэдэг сонирхолтой байгаа энэ хүмүүсийг маш гоё дэмжиж ажиллавал асар их үр дүнд хүрч болно. Тэгэж одоо манай багш нар бүгдээрээ яг одоогийн нийгмийн үед аваад очил мэдээж жоохон сайн муу зөндөөл юм байгаа тий. Гэхдээ одоо юу гэдэг бид хэдийн тий эцсийн зорилго магадгүй яах гэж хэдүүлээ ерөнхийдөө багш болсон юм бий. Мэдээж одоо багшаа болоод өөр ажил хийх боломж зөндөл байсан шүү. Тэгэхээр одоо нэгэнт өөрсдийнхөө зорилгыг арай жоохон гоё томоор тавиад зорилготой хүрэхин төлөө хэдүүлээ гоё чармаяа. За маш баярлалаа. За тэгээд бид энэ подкастт оролцож байгаа хүмүүстэй майдрын буудаа гэдэг бүхэл бүрийн урлагийг хэлж байгаа. Энэ маань Монгол орныхоо их орныхоо хөлсөн дээр ургасан тийм бүхэл бүрийн гурил. Тэгээд чулуун термээр тэрэмц учраас шимт хичээл нь алдагдаагүй юм бол байгаамаа. Энийг ингээд тань. За тэгээд хоёлаа бас нөгөө ярилцлагынхаа дундуур яриагөө таны бас хэлье гэж бодоод орхичихсан зүйл байгаа болоо. Нэмж хэлэхээр зүйл байна уу? Гэхдээ яг санаанд орж байгаа юм бол алах. Магадгүй таад бас тий ажлын ажгаар сонирхоод энэ номыг бас бодоод зээрээ. За тий. За маш их баярлалаа. Инженеэр суралцгаа гэдэг таны гаргасан нөгөө Солонгийн 7 Солонгийн 7 бүгдээрээ нийлээ цагаан болно да. За сүүлийнх нь гарч ирээл 7 хоног нийлээл. За маш их баярлалаа. Дугаарыг дэмжигч орон даяар хэрэгжиж буй сургачийн цахим бүртгэл хяналтын систем боловсрол платформ